View point-ыг угаасаа манай үзэгчд байна мэд чи. Угаасаа view point-ыг татах юм бол урамшууллыг дараа нь өөрийнхөө хулдаалтанд ашиглаж болно. View point application татаарай. I watch it on MacBook. Аль хүстэ сонгоод аваарай. Нахих тусам ахна. Ахих тусам нахна. Ялтам чамаага найрна. Янзын ходор дайлна. Нахих тусам ахна. Та намин манас юнитэл 3-аар гурван гар нь үйлчлүүлж U-Point оноого цоглуулан билгээ сонгон аваарай. U-Point. Давхар од цоглорч одоороо төрөл бүрийн эрхэм бичиг аваарай. Арай гоё хэлж. Бангууч Янгууч нэвтрүүлгийн нотог энэ зочдоо. Загвар өмсгч. Янгууч нотож. Мэргэжлийн холимог тулааны тамирчин. Загвар өмсгч ёо. За. Фото модель нэгдсэн үндэсний байгууллагын элч. Элч амбассадор нь үстэй. Төлөөлөгч. Төлөөлөгч. Сарай ас болоо байгаа. Яг уушлаа. Яг гатаад гатаад. Яг гатаад. Хавьслаг монголчууд чооны шүүгч. Янгууч оролцож байна. Тастаа дутуу тайлбарлалаа. Харин энэ асуугаад байхгүй юм. Гар ингээд ингэж асуугаад. Суу ич ирж мэрж урьж байгаа өнөө судалж мудалдгүй юм байна. Аста гоё, аста гоё, аста гоё хэлсэн тест. Миний дээр гоё. Би хилээд гар ялтад ажиллаа сайн хийгээ. За за, бач чи тань тутгаа. Тэгсэн бол бас би бас рекламадад you point юм аа. Өнөөдөр манай дугаар би нэг ингэсэн. Өнөөдөр чи ирсэн дээ би хаадч агалтай өнөөдөр. Яг чиний харж байгаа яг энэ дундаа би бол ангууч хэсэн байхгүй. Ялт хуйгаа мөгийг хийж би чи өнөөдөр чи ирсэн чи би бол ингээд өөрийгөө дард тоглоомор санагдаад байна. Жигхан ангууч нэр өгсөн чи бангууч болчих жоохгүй. Цаашаа өөрөө ангуучараа л ирсэн. Тэгээ бангууч гэж ямар үг баха? Бангууч уу? Гэхдээ ангууч дээр бий залахгүй юу? Тэ. За. За хойд сонирсахын юу вэ? Хойд өстөө зөндөөл юм байна. Аа. Зөндөө юм гэдэг нь эхнээс нь татаа мэдчихээгаар аа. Готалент шүгч. Аа. Болсон. Аа. Тэгэл айгүй гоё юм шин экспириенс. Тэгэл миний тэгэл уг хүн чи угаасаа л ингээл өөрийгөө сорьсон юм л дуртай. Тэгэл чаленж хийх дуртай. Тэгэл готалент дээр ингээл гоё ч болоо юм шиг яваад очсон чи яг төсөөснөөс айгүй хэцүү юм бэл. Тэ амар олон төрлийн мэдрэмж шаардсан юм. Хүн шиг юм гэдэг амаргүй л дээ тэ. Тэ тэгэл ингээд чи шууд чи чадахгүй нэг хэлэхээ хэцүү үстэй. Тэгэхэр чи шууд муу юм болчихчихлаа шүү. Гүг тэгтээ. Гэ чи тэгдэг байж чадвал чи аюу сайн шүүж байхгүй. Тэ. Чи наа чи Монгол цаан яваад шүү нөгөө. Хүүхд хүүхд мөнхд төр бас жоо хэцүү юм бэл. Чи ингээд юм доглон өлмөстэй ингээд гондоод гарч мархаар чи ингээд зүрхрөө орж ичихтэй. За зэнийг чи зүгээр гоё гаргачих юм дээр заавал бас хатууд болчихоо гэлээ. Чи чиний тийм фэшн машин болно гэх юу болж та амира. Эсэн таймсэн тайвал яа. Энэ одо чи ялт малт бол хэзээ ч одоо юм эмгүүс үү гэж бодохгүй шүү дээ. Ялт нь ч дээ өөрөө биш дээ нэг ир хөрүүл биш дээ үсээр бол үснэг юм хүн гэдэг. Өөрөө үт юм боломж жоохгүй дээ. Тэгэхээр ангуучуд ингээд төрөл бүрээр хуурч чадчих жоохгүй бүх төрлөөр баян одоо задуу юм ямар байж болдгийг яг харуулж байна тий. Хүснэр өөрийгөө өөрчилж чадчих. Хүснэр өөрийгөө яг тэгэхэд энэ би юм би юм мэтэй байх хэцүү л дээ тий мэдчихэе. Энэ насрыг хөдлөмөр үстэй. Билтгэл. Тий л гоё. Яг лайфстайл гэх юм уу те. Лайфстайлаа олгочихвол тэгэл айгүй шүү дээ. Хоол унд мунд бол чи яг хэр идэхгүй юм? Би сайн уу? Тохируулаад ер нь хусуу сайн удах уу? Тэг ер нь дуртай юм эдэн л те. Тэгтээ нөгөө бүр хит аамар ингээл нэг гурил мөрл идэл гом мом идэт. Газ таунд байгаа тах. Ер нь тэгтээ юу юм? Наа чи гоё. Наа чи Япон гол шүү. Тийм үү. Тэг наа чи тэг газ хамгийн багтаа гол шүү. Яг гоё. Ер нь тэг газ баг баг. Нин мин бол гоё. Энэ гоё тий. Тий. За манай ангуучиг Батүр гээд бүтнэрийг нь монголчууд ер нь бол мэдэх байхаа. Тэгээд ер нь ингээд нэг мэдсэн чинь л хараа. За одоо гурал сайхан дараалтай байл заяа. Тий. Нэг мэдсэн чинь л ангууч гэдэг залуу бич санахд хэс. Ангууч гээд энэ юу залуу юм гэж ингээд хүлээж авчихсан байхгүй. Тэсн чинь нэг мэдсэн чинь л ангууч гэсэр одоо Монголд бүхэн таньдаг ангууч болсон байхгүй. Яг нэг мэдсэн чинь гэж яаж нэг мэдсэн чинь гэж монголчуудын өмнө инфлюенсер ингэж олонний танил болж гарч ирвэ. Яг юу хийж гарч ирвэ гэдэг нь сервер хэлэх. За тийм. За яг тийм чинь сурж байгаа. Хоёрыг ингээд YouTube-аар ингээд үзчихсэн ш. Нэг үзчихээр ингээд голтон ингээд хоёр талгаа ингээд яхаа мэдхгүй ингээд. Бас ингээд хоёрч айгуу гоё юм. Гоё ахнар байна уу те? Гоё ахнар ш. Том ахнар ш. Том фейс дээ. Тийм том тийм. Юу нэг холимог тулаанд чинь миний толгоом болгож хориот ш. Хориот.
Мөрөх юм бол тэгэл барьж жоо мөрөх чинь аюу хэцүү тий. Том томлгоо. Гэтэ ер нь бол яг оо миний асуулт яваа. Ялтын асуулт. Тий. Би харин тэгэл тууштай гой өөрөө өөртөө анхаарал явж байгаа юм шиг санагддаг ш нь та. Эх ингээл хүмүүсийн амьдралд хэрэг түүх дурлаад байхгүй тий. Яг л би юу зорж байгаа байлаа, юг туулж давж байгаа байлаа тий. Тэгэхээр ингээд байнга юм гой хангри байдалтай байх нь чухал. Тий. Тэгэхээр тэгэл намайг сорь гэсэн бүхэл юмн дээр ингэж очиж оролцоход бэлэн зориг зүрхтэй. Тэгэл тэр байдал маань аа өнөөдөр би болгоод одоо мэти гэж явж байгаа юм болол гэж бодчихсон. Ер нь бол тэгдэг чи аливаа нэг тэмцээн уралдаан зүгээр ингээд сагсан дээр нөхөрсөг тоглолт хийхэд хүртэл хожигдох дургүй ингээд зүгээрж дайрдаг тий. Тэр ингээд хангри зан юунаас олж авах вэ? Тэр багасаа байв эсвэл ингэж нэг би ийм паблик дүр ийм байх хэрэгтэй гэдэг үү? Угаасаа байгаа байдал чинь тэр үү? Ер нь л ингээд гоё ингээд тайван байж байгаа л гинт ингээд өрсөлдөөн дунд мунд орчих ч юм уу те энэ гоё хүмүүсийн эсвэл юм дэмжлэг юм орилон дунд мунд орчих ч юм уу тэнгуут ингээл цаанаасаа шууд ингээл хасаал явчихдаг шүү дээ тийм тэгэл тэрүүгээрээ байган готл гоё ингээл амжилттай төрдөг яалдаг гэдэг яг го зарим тохиолдолд бол тэрнээсээ болоод ингээл ялагдах хэцүү байдалд орох тохиолдлууд гараад тийм тэрийгэ нөгөө удирдах сурах те би чи нэг удаа цирк дээр нэ хөлөө өчүүлсэн шүү дээ тийм тийм Тэр чинь нөгөө байлданаас ам би. Эхлээд нь зогцсон байсан шүү дээ. Байлданаас ам би. Бас нөгөө Казахстаны хоёр удаагийн аварга маавах гэдэг. Юу н барилдаан сайтай. Тэгэл яг би чам хамгийн хурдан аккаунтыг өгнө гэж тэгсэн. Тэгэл би тэрийг яг төсөөлснөр өгсөн. Тэгээ тэр үед би нөгөө өөрөө яг нөгөө тэр галыг захираад ч юм уу те. Би яг энийг дуусгаад шүүгч зогсоосон тохиолдолд би одоо хөөрн ч гэдэг юм уу. Одоо баярлж байгаа тэр реакшна илэрхийлэн ч гэдэг юм уу те. Тэгж чадаагүй ингээл цохол тэр цирк даяар ингээл зүгээр ингээл асаал хэзээ ч тийм чимээг сонсож байгаагүй. Тэгсэн тэгэл би шууд нөгөө out of mind те. Гэт нөгөө надаа хүн хөрвөл би шууд нөгөө орилч нөгөө үзэгчтрүү ингээч өөрийнхөө энэ гоё юу болох гал. Тэгсэн чи нөгөө шүүгчч хүрдгүү. Тэгээ байжсэн нөгөө чи ингээл нүд мөдөн солицсан байжсэн. Гинт сэрснэ. Миний хөлийг ингээд нөгөө анаконда авсаах. Тэгэл амар гинт нөгөө сандраад те чинь бас сэтгэл зүй мөө штт тэгэл сандраал хөлөө хамгийн төрүүлж нөгөө ингэж нөгөө хоошоо авах юм бодолтойсэн чи яг тэр тохиолдол бол нөгөө өөдөөс нь хөвтдөг те гэсэн чи би нөгөө нуруугаа харуулаад тэмрүүлсэн байхгүй тэгээд хажигдсан тэгэл тэр толооноос болоод ер нь нэг бараг жил ер нь толооноос гараагүй те хүн цохолтод орсон юм шивсэн те чинь их баг амар ялагдчих маалгч үү тийм амар ингээд нөгөө амар амглан байсан шүү дээ тэгэнгүүт чи орой унтах гал ингээ байж байгаа гот гинт ороод ирж байгаа чи нөгөө ингээл яг урд байсан шүү дээ яг ингээд зэрэг чинь ингээд фул маунт хийчихэд ингээд дуусчих боломж миний гарт байсан тэгэл би өөрөө хөнгөн хуумга андал те тэгэнгүүт ингээл хста хамаагүй масаал нойр моор чин шууд байхгүй болол Тэрийг ингэж одоо тархинасаа одоо гарах гэж айгүйх ингээл бодож байгаа шүү дээ. Тэгээ өөрөө ингээд бэлтгэл дээр бас хийж үзсээд тэгэл яг ер нь нөгөө сэтгэл зүй айгүй сайн ингээд гоё бас тогтож ирсэн гэх юм уу? Яванда тэгээ одоо тэгэл нөгөө дараачийн тэмцээнүүдэд за цц тэгээ юмаа дуусгачаад тэр юмаа хийн шүү. Тархинасаа төрүүлээд шүү надад нөгөө бизнесээ Тарих маань төрүүлээд байна шүү тий. Хамтдаа явъя. Битэгээ тарихтаа сэтгэл зүй бүгд нэг баг тий. Ихгүй ингээд бодлон төрүүлээл. Ингээд сэтгэлэн төрүүлээл. Биеийн төрүүлээл. Тэр яг нөгөө нэг эхний цохолт байна чиний эхний цохолт. Тий. Тэрэн дээр нэг яг тухайд айгүй хөшүүмжл ирсэн шүү тий. Тий. Нөгөө нэг болоог байхад цохчлоо. Төрүүлээ цохчлоо. Тий. Яг тэр хүмүүсийн шүүмжлийг хараад юу гэж бодчихсан. Би ер нь л дандаа л шүүмжлүүлэх юм ийм хийж байгаа. Тэр нь тэгэл дэлхий дээр бол дандаа л тийм явагдаж байгаа шүү дээ. Тэгээ би яг нөгөө тэр дэлхий дээр болдог зүйлийг л харуулж байгаа шүү дээ. Тэнгүүт яг Монголд бол тийм байхгүй гэх юм уу те тухайн үедээ.
Манайхан бол унахын төлөө гэдэг нэг алдаа гарахын төлөө ч гэдэг юм чинь. Биш ээ, манайхан ч нэг юм жудаг яриа л те. Аа. За, сайхан Монгол ирэх юм яг ингэж сууж байгаа. Тэгээд яг одоо бэлэн болохоор нь одоо яг яамаач гэдэг юм те. Тий, тий, тий. Тэгээд нэг хуучны орс шоколадтай ч юм уу те. Бэлтгэл дээр ингэ хөвчм сонсохлохгүй ч юм ингээл амар юм диктатор бас байсан. Би жоохон ингээл нөгөө эвдэж гарч ирсэн юм аа те. Америкт чи ингээл гоё хөгжмөө сонсоод бэлтгэлээ хийгээл. Тэгээ нөгөөтг чинь хонх дуурчаад байх бэлэн биш байдалтай үл тэрний л муу хох. Тэ? Тийш үү. Тэрний л хох харагдаж байгаа байхгүй. Чи бэлтгэлгүй шүү дээ. Анзаарахгүй шүү дээ. Энэ чиний буруу шүү дээ. Мэргэжлийн тамирчин байж ч тэ. Тэгэд би тэрэн дээр хамгийн хурд н аккаунтыг үзүүлэхин тулд надад зайл хэрэгтэй. Надад арга барил хэрэгтэй. Миний стил имиж хэрэгтэй тэ. Тэгвэл гоё гарч ирэл би нурт мөчтэй. Гаранд нь хөвчөө зөгчөө байхгүй тий. Энд чинь миний л стил имиж шүү дээ тий. Тэгэл би хамгийн хурд нокаутыг үзүүл чинь хийж гэн. Тий. Тэгэл тэнгуч чи нөгөө чич ингээл яг гар өрөө л тий. Зөгшөө хөл өрөө шүү үзье юм үзье гэх юм. Тэгэл тэгэхлээр тэгэд нэг сүутэй цаавуу гац тий. Тэгэд одоо тулаан улаан эхлэх хэвээр юм уу аашин тий. Хүмүүс чинь нэг тийм л юм бичээл. Гэтэ одоо яг ингээд үзэгчтэй болоо тий. Уу одоо ойлгоод эхэлчихсэн шүү дээ хүмүүс чи айгуу гоё. Тэ Бен Аскри нэг очил өвдөгч байгаас тэ. Тэ? Шууд уу? Шууд. За манай алтан ганцын хоол уу ирж байгаа. За ангууч ер нь оо за. Ангууч ер нь хойлоо нэг арга хэмжээнд дэр хамтдаа оролцсон. Тэр арга хэмжээнд дэр чи бол яг ингээд өөрийнхөө тухай ер нь ягаад ийм hunger байдаг талаар танилцчихсэнгүй ярьжсэн баг. Санаж байна тийм. Тэгээд би болохоор яг энэ за чаонгийн нэвтрүүлэгт орох уусаа тэр талаар хамгийн түрүүнд асуу гэж хэлсэн. Миний түрүүний асуулт гэсэн энэтэй холбоотойгүй. Энэ үнсгэлэн за энэ юм болгоныг челленж хүлээж авдаг зан юунаас холбоотой юм бэ? Ер нь хүүхэд наснаас хойлоо гурлаа хойлоо гэний гурлаа яриага эхлэх. Би хүүхэд байж үзэгүү тийм. Гурлаа яриага эхлэх гэдэг аахгүй. Ер нь бол яг хүн би нүн түрүүнээс нь ангууч гэдэг нэг мэтгэл олонний танил ангууч болсон байсан болохоос ер нь ангуучийн өмнөх насны талаар ер нь тэгж их ярагдж байгааг бол ангууч нэг хаана төрсөн бэ? Би Улаанбаатарт. Улаанбаатар тий аль ясалт мэсэлт явж байна? Тий төмөр зам. Төмөр зам уу? Ер нь төмөр зам өгтөө. Төмөр замд байс тий. Тэгээд 10 доор ороод тэгэл танаа тош юм. Манай ер нь тэгэл гой тош төрсөн юм биш тий. Тэр тошноос л тэг яг нөгөө нэг бэлтгэл мэлтгэл анх хийгээд эхлэхэд би чи яг ганцаараа л төвөө өгтөөсөн. Тэнт чин дандаа л нэг байгаль зүүн хараа яанаасаа тэр юу тойрог те дандаа захын ороолууд эвгүй эвгүй атманууд эвгүй эвгүй залуучууд те намаа би чин тэнт нэг юм беби фейс те хотын төвийн цэвэрхэн царайт хөрх өгт те тэгэл яг дуу толон те бүгд дээрлэх гээл те намаа бүгд чадахгүй гээл тэрнээс л миний нөгөө амар өөрийгөө харуулах гэж ирсэн гэж байна. Тийм бид нар адилхан л хүмүүс залуучууд хүүхдүүд байж тэ. Би ягаад төвийн ийм тогтоо байранд ирэх танх одоо ийм хоол цайдснэрэ ингэ чадахгүй байгаа нэ. Би ч гэсэн та нартай гоё зориг зүрхээ ингэ адилхан аавын хүүхдүүдэд харуулъя л та гоё найз л та гэл ингэ. Тэгэл дээрлэхэл өчнөө юм болоод багш нар ч голоо л тэ. Кэсэн ч гэсэн ингээл гоё маргааш нь ингээл гад жаргалтай. Яагаад ч тийм ээ? Аниг авчих уу? За энийг авчаа. Мүс аа уу би. Гоо гоо чи нэм бач. Энэ. Миний дэж дэж чимэд. Мүс аа уу гэдэг. Өнөөдөр яг нэг мүстэй нэг мүсгүй удах тийм өдөр. Яа мүс гоё гоё. Ста гоё гоё. Уу. Та нэг боо. Хүнд харагдчихын да. Аа. Зүгээр чи шатаачих юм чам. Алтан гатсаг үргэлтийн цаг. Ягаад нөгөө бид нөгөө хүүхд насны аяг асуудэм ихэр манай бааж ялтчих юм нөгөө тэгэж хүний нөгөө одоо нэг хүүхд нас яас нас аяг чухал гэдэгхгүй бид хүү нээс нас юм баг санддаг байхгүй одоо би бол чинь 3 нас нэг 25 оног дээр яаж гэсэн мэддэг байхгүй та хилдэ нөгөө нэг ангуч
нөгөө нэг тэн дээр ингэж ярьж яхад би юм бодчихсон. Тэгээ би тэр их ч гоо дэлгэрүүлээд ярил. Би чиний түүхийг ярьж. За болж ин цаа болж. Би чиний түүхийг ярьж. Ер нь бол яг хуу би нөгөө асуугаад байна. Ягаад ийм юм болгоныг чаленж гэж хардаг? Юм болгоныг хүрсэлтэй өнгө гэж хардаг те. Зүгээр нэг сагсны нөхцөл тохиолдлыг хүрсэлтэй өнгө гэж хардаг гэхээр зүгээр хэлчихсэн байхгүй. Би ингээд аавгүйсэн. Аавгүйсэн намайг эм амьдрал маань ийм зүйл рүү хөтлсөн. Тим учраас би ингэж те юм болгоныг өөртөө ингэж тулаан чи ингэж юу байлаа хүлээж аваад миний цаашдын зорилго нь тулааны ийм тэмцэнүүдээ. Тим учраас би энэний төлөө зорж байна. Тэр шиг би Монгол залуучууд бүрийн өөрийн гэсэн зорилготой тэрнийх төлөө тууштай ингэ тэмцдэг байгаасаа гэж хүсэж байна гэж ярьсан го. Тим учраас хоёлаа гурлаа чиний бага наснаас яриа гаргаж ингэ би яриад байгаа нь тэр ихгүй. За ямар ч гэсэн аавтаа өссөн. За тэгвэл худлаа ярьсан байна. Худлаа ярьсан. Тэгээд яг хүүхдтэй хахт бол нэг 6-7 настай хахт манай ээж аваар бол салцсан. Тэгээ нэг шүүхэн уртл мурлаараа ороод те. Тэгээ би бол тэрэн дээр ингээд аавыгаа сонгосон. Аа за тэгвэл би наад гэж буруу ойлгож. Буруу санджид. Тий. Тэрэн дээр бол одоо юу гэдэг чинь нөгөө тухайн үед ингээд амар олон гэр бүл салц те. Тэгээл нөгөө ирчүүд нь ингээд цодч нүтдэг ч юм уу, арихтаар суудаг ч юм уу гэдэг айгүй юм хүнд нийгэм байсан шүү дээ те. Наа аавыгаа сонгоход ингээд гайхажсэн л та. Цаав чин зодд байрхууд туу яагаад аавыгаа сонгочих юм хүмүүс чи ээжийг сонгодог штеп гэхэл яг тэрэн дээр бол би бол зүгээр яг ээжтэй бол өнөхөр хайртай аа ээжийг ямар ч судалгүй л хүүхд тус сонгоно те гэдэг би зүгээр л нэг 6-7 настай ахта нэг юм өөрийгөө ингээд нэг хүн хүүхд чи нэг мэдрээд өгдөг штеп нэг те тийм юм ингээд тохиолдол өгдөг байсан л та тэгэл би зүгээр айгуугаа хата өсөх хэстэн юм байна аа чи аавсаа цухтаан өстэй боломж харлаа ээжиг оч те уус болов те Аа бол зүгээр л хэцүү. Тэгээд амдрал хэцүү шүү дээ. Чанга шүү дээ. Тийм. Тэгэл миний яг амьдралын философи бол яг choose your heart те. Чи өөрөө л хэцүүг сонго. Тэгэл би бол гоё хатуучлыг сонгохыг хүссэн. Тэгээд би эндээс өөрийгөө build хийхээ мэдчихсэн. Тэгэл би аавгаа сонгосон. Тийм. Тэгэл ер нь амьдрал дээр би өөрийгөө ангууч болохыг сонгосон. Тэг ангууч болохыг сонгоог бол ангууч болохыг сонгочоод амьдарч байгаа нь айгүй хүнд л байна л та. Хэцүү л байна л та те. Хил ам шиг юм уу? Олны өмн шиг юм уу те ингээл хариуцлага ч гэдэг юм уу гэхдээ нөгөө ангууч болохыг сонгоогүй байсан бол надад бүр хэцүү байх байсан те би зүгээр л нэг юм энгийн нэг залуу болчихоо түүдэл янгууч болчих шүү дээ те би тэр нэг ангуучиг үзэн ядаал би наа залуу гэж шаан шүү дээ те надад ямар хэцүү байх юм бол ингээл ингээл энэ хажилтлын охин бох энэ ангууч гой цалаг наадах ч удаа ямар гой залуу гэдэг юм бэ те Би надад чи ясаруул би үзэн шүү дээ. Ингээд надад бүр ингэж хүнийг ингэж хейтэж амьдрах ямар хэцүү амьдралаар амьдрах байсан бол тэгээд тэгэхэд би гоё өөрийнхөө амьдралын хэцүүг сонгоод тэр хэцүүгээр л амьдарч байгаа. Надад зөндөө хэцүү юм байгаа. Бид нарт зөндөө хэцүү юм байгаа тийм. Бага. Гэхдээ аа бол хатуу үз дэрнэ. Аамд ер нь хатуу өгөлж хатуу байдаг шүү дээ. Гэхдээ нөгөө хинэн энэ хэцүү зүйлийг хөнгөн хүлээж аваад даун туулж гинэ гэдэгээр л бид нар ялгагдчихж байгаа шүү. Хэрвээ ялтаа сэрвэ наа сонгосч ирсэн бол ялт бүр юм юу ч бодохгүй ээж гэх юм. Бодохгүй. Ээж юм хөтэй. Шууд ээж гин. Тий. Аа бахан бол нэг сонгосон за ингээ хатууг сонгосон гэсэн чинь аа их хэр хатуусан. Аа амар хатуусан. Амар хатуусан. Тий. Гэхдээ ер нь амар хайртай байсан. Аа нэр нь дотоод хайртай гэдэг л да. Яг нэг тэгж гар хурж мөрдгөө баг. Мм яг хоо сурам бус оролцох яад тийм бол байгаа шүү дээ. Бүхэл хэрэгтэй хөгтөд үү? Бүх хэрэгтэй хөгтөд байгаа. Гэтэ нөгөө манай аав яг тийм ингэж юм хүм өргүүлж тийм 3-4 цаг маягаар цогсоод байсан гэх юм. За байна. Багаас юм билдэц юм байна. Багаас үү? Тэ. Манай нөгөө хамаатны ах мах яриад байгаа байхгүй юу? Хамаатны ахтайгаа нэг Японд уулзсан чинь. Өш би чантай хөгт тахтаж таарч байгаа шүү дээ. Тэ яасаа хаа гэдгсэн чинь. Би ингэ танаад ингэ очив. Төв чи ингэдэг нэг цагаан дээр юм өргөцсөн цагаш. Тэгээд бас нэг дүүтэйгээ мэдлчихлээ гэл тэр автаа чи ингээл гой цаймаа аугаал ингээл ганц хоёр цаг ингээл суулаа. Гөлөлдөггүй шүү гэсэн. Тэ хард амар хард юм шүү. Ямар юу юм бэ гэх. Тэгээд ингээл ганц хоёр цаг суугаад чи болохгүй нэ. Тэгээ орой олоо. За за ер нь явъя та гэдэг. Тэгээд надтай таарахгүй ер нь явцдаг гэсэн ингээл ярь. Хард амар. Тэгэхээр чи ч юу хардын хардыг сухчих шүү. Тэр ингээл одоо ингээл нөө нинжаваараар болдог ч юм уу те онлайн тэгэл тэр мэр ингээл хүүхд насны ингээл бүх юутай л холбоот тэгэл аа Японоос ирэл нөө миний хүүхд Саско нинжаваараар гэдэг ингээд энийг чи яг хийх юм би нөө хандаагүр ингээд явдаг гэсэн хэрэг. Тэгээ манай төмөр зам чи ингээд гэрээ хоронд аа ингээд турник хийцэн.
Тэг би ингээд турникнес ингээд өрөөнөдрөө дамжаал ингээд ерөөсөө газар ерөөсөө буудгу. Тийм тэгж ерөөсөө хийдэг. Тэгэл чи биш нэ 0 мольт нэ хүндэр ч хүндрэхтэй хүртэл ингээд дээшгээ явснаа ингээд бүр ингээд доор ингээд 0 харагдангу тийш явнаа шунаад тийм ингээд нөө стоптой бүх юм их хэлж болгоомж тийм агаараар ерөөсөө ингээд явж идэг тэгэл тэгэл аа наа юу спайдермен биш юм шүү аа намайг ирэл чи нинжаваар болно гэсэн тэгэл тэгэл угаасаа загнуулж магнуулж байгаа нэг ерөөс юмаа барайл ингээд нөө өөр өөртөг нүглээ намжлаа л тэ ингээд хэрсэн ингээд сэлэхгүй үстэй аймаар сэлэхгүй үстэй аймаар сэлэхгүй тэгэр угсаа зүгээр хийж байгаа нэг аав нар шийдгэнэ үстэй үгүй тий тий биш 0 төр шийдэх гоё тий хоёр талцааж байгаад доош нуугаж ирэх чинь тий ингээд гол ингээд хэрсэн ингээд тэгэл хоёр хөлөөрөө ингээд байж төсөв үстэй төсөөлөлөө зүгээр ер нь бол нөгөө нинжаваргаа нөтрөлт орс тий ер нь бол тэр ангуучиг бол аав бол бүтээсэн юм байна уу тий тий тэр бол ерөөсөө аавын л юм байхгүй юу 100 бүтээсэн юм тий тэгэл аа угаасаа одоо дандаа хамт байгаал тайгуур хийсэн ингээд байгаал гоос. Тий байгаа байгаа яг ингээд нэг юм одоо тэг ингээд нэг Европод ч анх нэг бурхантай ингээд нэг хүнээр дамжуулж харцдаг байсан гэлээ. За. Тэгэд одоо нэг өөрчлөлт хийгээд бурхныг яг нэг зөвхөн чэби гэж харцаад тэг нэг Европын хөгжил мөгжил гэдэг ингээд нэг ингээд нэг юм байдаг шүү дээ тий. Тэгэж нөгөө хөгжил эхэлсэн түүх. Тэр шиг би бол ингээд яг л илүү нөгөө бухантай ч юм уу тий. Эсвэл автаа ч юм ингээд хүнээр биш. Ингээд өөрөө дамжуулж л ер нь ингээд халбуутах хүсэлтэй. Тэгэл манай ап бол яг хүүхд байхад бол яг миний ингээд нөгөө сэтгэл дотор зүрхэн дотор ингээд өөрийнхөө ингээд мөх байдлыг ингээд би болгоцсон шүү үлдээсэн дээ тий одоо ингээд байхгүй ч гэсэн л хүнд муу юм яж тахгүй одоо би ингээд холгаа хийчихлээ ингээд очиод нөгөө нэг юмаа өргөө цогсох юм шиг санагдаад байгаа хөөх тий загнуулах юм шиг орцсон шүү гарч ирээд өөөсө шууд хүмүүжил ингээд зарчим хатуужлыг ингээд аль хэдийн нэ би болгоцсон ингээд юусе холгаа хийж холлаа ярьж ингээд юм хүн мөн залилна мэлэн гэдэг тийм ойлголт хүнээс мөнгө зэлэд ингээд ханж манжилж чадахгүй дууг наа байхгүй шүү дээ хинээс ч аахгүй шүү дээ тий шангл ингээд ч ингээд ингээд би өөрийгөө би болгоцсон баг. Тэгээд би одоо өөрийгөө л одоо ингээд ингэж гоё одоо мөнх амьдруулах юмсан гэж бодчих шүү дээ. Оо ёо завртаад байгаа. Тэгээд ингээд эн чинь гоё зүйл уу бас тээ. Чи хүнийг муу явахаас нь за ангуучийн хүүхдүүд хаалаад шүү. Энэ нь батны юм байна уу? Энэ батны юм байна. Ангуучийн хүүхдүүд батсан. Чи нинжа өөрөөр болно. Чи нинжа өөрөөр болно гэдэг. За за аав нь мөнх рүү чамдаар гэдэг. Үлгэр болчихлоо шүү. Гэхдээ тэгэл нэг юм одоо би бол ингээ ангуучаар ингээл нэг охин мохо сонирхох бол тэ ингээл бас нэг юм токсик одоо яадаг нэг ингээл нэг гонгсон л охин мохонтой л явчих гад байгаа мó та зүгээр харах нэ. За. Тэнгүүд шууд ингээл аав ороод ирчих واخгүй тэ. Ингээл нэг охины тэр ингээд хүмүүжил ингээд зөөлөн нинжин сэтгэл ч юм уу тэ. Хэр ингээд юм гэхдээ эн чинь ингээд хөөх охин байна гэдэг ингээд тээ. Гэхдээ ингээд заа гэхэл ингээд одоо ингээд шийдвэр гаргалт ч юм уу тээ. Тэрэн дээр хүртэл ингээд яг бас ингээд гой үнцэнтэй энэ одоо хэрэггүй зүйл биш л тээ одоо ингээд нөгөө зүв тал руу нь байнгын ингээд одоо чийдүүлж гэдэг зүйл тээ. Амьд байгаад байна л гэсэн үг юм уу? Юу болоод байна вэ? За юу байж юу асуу. Гой. 10 жил аль суул. 10 жил нэг дээр суул. Манай сургууль. Манай нэгдүгээр сургуулийн чинь айгүй тийм. Нэгдүгээр сургуулийн ер нь жоохон элит байдаг тий. Аа яг хөө тийм тэр үед ер нь жоохон элит байдаг. Гэхдээ тэр үед ер нь хотын төвд л байхгүй юу? 40,000 төгрөнгө хүүхдүүд л сурж байгаа шүү. Харин тэгэл тийм бизнес л гэж асууж байгаа хөө ер нь жоохон элит байдаг. Загсан дээр тэр математик дээр тэтгэдэг 11-ийг бардаг байсан л да тэр яг хөө. Тэгээд математик дээр тэр Don't you wish your phone was fun like this? Don't you wish your phone looked more like this? Don't you wish your phone could flex like this? Don't you wish your phone could fit in here? Don't you?
Би нэг хүүхд тахта 8 дугаар анги байна. Аа. Аа надаа нэг удаа 100 доллар өгөөд. За. Тэг чи наадха хичээлээс эрэхтэй солилцоод өрөөд ирэхсэн байхгүй. За. Тэг намайг аав ерөөсө тэгдэгс. Үнэнээ хэлэх юм бол би ч яах ч юу. Ямар ч юм юу ч хийсэн те. Ходлоо хэлэх юм бол те. Би яа ч юм ингээд нөгөө ходлоо хэлж. Ходлоо хэлчихээд төс те. Яаж гэнэ? Нөгөө ингээд нэг юм амар юм хийцсэн юм чинь хилчгэр ингээд алуулна гэж бодоод байгаа хөөхгүй хизэч аард тэхгүй байгаа хөөхгүй тий Тэгэхэд намайг ингээд чи ингээд үнэнээ хэлэхэд би чамайг яах ч үгээд тах чи яагаад ингэж байгаа юм бэ тий Тэгээд чи нэг өдөр 100 доллар өгөөд за солиулчаад ирэгээл өгчүнэ тий чи анх удаа чи валют малют гэж мэдчихгүй ингээд анх удаа валюттай танилцчих байгаа хөөхгүй эхлээд орчил банк ороод 100 доллар өгсөч 125 сая төгрөг өгч тий Тэгэл би гарч ирсэн надаа тэл өч тэнийг юм хэлсэн 100 доллар өгчихэд надад 125 сая төгрөгчлөө шүү дээ. Тэнгүүтээ би 25 сая гарын зүгээр найзууд надад PC мэсэн дага хаал болно гэдэг. Надад 25 сая төгрөг илүү өгчихсэн гэдэг. Тэгээ орой нацснаа очир ингээ 100 сая төгрөг өгч байгаа. Тэгээ наач юу юм. Нөгөө 100 доллар солилсон. Тэгээ таада 100 сая. Энэ 100 сая шүү дээ. Тэгээ 100 доллар 100 сая шүү дээ. Тэгээ орой нь алдаж байгаа. Тэгээ нөгөө цоос нүдтэй аа энэ валют чи ингээ хоорондоо зөрүүтэй ингээ чичээр ингээ мөхтөг ингээ солигдтой солигдтой байсан. Бараш нацны найзууд байцдас ингээ юу гэнэ хэлээ. Нэг мэгаар өчгөө өгшөө наач. Буруу юм явцсан. Тэр чи яхаа валюттай танилцчихсэн гэдэг. Валютаас гой танилцсан байх үү тийм үү? Танилцсан. Төвхт ахын ер нь юунод аягүй сонирхолтой тэгэл Хөр нь бол зодор дааж өссөн ба шүү. Тий. Дандаа гаа, тий. Дандаа. Гэтэ манай нөө аавын найз нь найзууд нь хүүхдүүдтэй бүр амар зовдөг байсан. Яг хэцүү. Тэгээд наа ингээд зодчихсон нь тэг би ингээд өөрчлөж мэлэл ингээд янз бүр болох гал ирсэн чи. Би ч аав ин шүүг ахын махын энэ хэд шиг чин хүүхдүүдтэй зодчих шиг чин зодтгүй шүү гэх юм. Тэгээд оо бас нэрээ бас. Би бас хаа очичихсан. Эйгээ чөө нэг шахаа ингэж үнэхтэй. Йой. Чи нөгөө аав нар чи аавар юм хүнд гараар өссөн тийм. Манай авчраас мянгатын жаама цэрэгт мэрэгт ийм байсан. Тэгэл нөгөө ийм гараар өсөхгүй бол нөгөө хүүхдүү чи аага хулиган болчихдаг тийм. Тэгэл буруу замаар явчихдаг. Тэгэхээр нөгөө аав нар дандаа хүүнэрийн ингэж хатуу гараар ийм муу юмнаас ингэж хамгаалахын тулд аага ингэ тухайн үед чи нийгэм тийм байсан учраас Тэр нь аамар хай юу хатуу байх хэрэгтэй гэсэн хүн шүү дээ. Юу нэг тухайн үеийн нэгэн тэмэл байсан. Одоо үед за одоо үед гэж бодож байна. Одоо үед чинь тийм одоо хүн гараад хөлийн бол чинь бас гайгүй тийм чинь дээр юм хийн гэсэн тийм ойлголт байхгүй шүү дээ. Гоо ярилцаад гоё шүү дээ. Ярилцаад ойлголт чинь соёлтой нэгэн болцсон. Тийм. Нөгөө ингэж байгаа шүү дээ нөгөө хэвийн бус нийгэмд хэвийн бус аашлах нь өөрөө хэвийн үзэгдэл гэдэг байхгүй тийм. Тэр чинь угаасаа хэвийн бус нийгэм байсан. Тэр чинь тийм хэвийн бусаар хүүхдтэй хүмүүжлэх нь хэвийн зүйлээс шүү дээ тий. Гэтэл банд нь нэг үнэхээр дийлдэхгүй ингээд буруу юм яваад аамар надаг үгүй. Гүгл бах та тий. Үгүй ийм байт юм баача. Одоо нэг зандаагүй мэдэн шүү дээ зандааг манай одоо нэг боловсрол бид таньс хүүгээ бүр хизээж загинж үзээ өгч байгаа байхгүй. Гар өрхнө тэгэл загинж үзээ. Хүү тэгээ дандаа ярьсан. Хүн харин би яг тэр дарцсан хүн аав хүн аав хүн үгүй сэзэж гардаг. Яг гоо ингээд найз чинь ингээд байдаг. Гэтэл Чи бид ч одоо ингээ хүүхдүүдтэй хүүхдүүдтэй юм хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр ингээл зөрөөл хийдэг шүү дээ. Тэгч гэхэд яг ингээл хийхгүй мэхгүйгээр. Тэгэхгүй тэр нэг өсөх хүн болох гэдэг философи чинь өөр л юм шиг гоо. Бид нар одоо анх удаа болж байгаа. Манай бас яг амар тэгж учир зүггүй юм гэж яахгүй юм. Сонин юм дээр ингээд тэглэн дандаа. Тэгэл одоо юу гэдэг чи их чихээ өдөс ингээд миний буруу байсан ч гэсэн модалс чи хэрэлцэн бол намайг шийтгдэх ч юм уу те. Би нэг одоо яг 13 4 хүрээд нэг жоохон юм өсвөр наснаас яваад гэж жоохон ингэ мэдрээ л мэдрээд ихсэн чинь халаасан мэдрээл нэг үеийн үеийнхнээ бараал ингэ бийн тавир маамар онц сайн болоод ингэ яалчгүй ингэ л ирсэн өрөндөө ороод яг хичээлээ хийхдээ яг тэмдэг хийсэн чи аав намайг түрөө хичээлээ гэрээ гэдэг дээ яг хүн хийх чих чинь тэр нь би хийж штэ гэдэг бүтэн хаалгаа. Тэгээд нэг тим юмдэлт ингээл гинт ингэнд нөгөө хүний нөгөө тийм жижиг юм гаргахгүй юм. Дисел дээр ингээд нөгөө ууса Япон Японд очиж айгүй ингээд
тэр нарийн мэрэгжлийн хүмүүстэй ажиллаж мэжилж байсан. Япончуудыг шүтцсэн юм байсан хөөх. Тэгээ нөгөө юм дитэйл юм дээр амар анзаарахтай. Ямиг ингээ ясхийн тэгэл яг тэр үед угаасаа тэгдэг өөрөө мэдрээл те. Хоол бүдгүрэлт ч бас ээж авах хөөдөс цор цор хийж гэлэн тэр үед л те. Хийж ин штэ гэсэн. Хийж ин штэ гэсэн. Юу гэнэ гэсэн. Тэгэл яг дараа наа хийж наа маа. Аа зүгээр мөөр гэсэн. Хамдста өлгөөсөн багтаа хийж штэ гэж байна. Аа бидний үеч яалтчгүй бас нэг тийм нөгөө тоглож тэнгис хэлсэн нэг амьд үлдэхин дэлд аав нарт алуулчихгүй тул амьд үлдэхин дэлд явдаг гэсэн их үний юм байна. Би ч гэдэг нөгөө гэдэг ээж гэдэг ээж нар яг нөгөө яг үндэ ээж нар яг нэг амьд ордог шүү дээ. Нимэт наадахынхаа цусын холиодог гэдэг тэр ээж нар гэдэг тэр үед дээ. Манай ээж тэгээд нөгөө Японд гадагшаа авцсан. Тэр нөгөө ээж тэг ингээл хаяа авцаар ирж шүү дээ. Тэнгүүт ингээл аав ингээл цаанаас ингээл харан зай. Тэнгүүч ээж ингээл миний хөө юу захих юм ах ингээд чи би ингээд бас нэлхамаар байгаа шүү дээ. Би ээж нөө юм хэрэгтэй байна мэн ингээд ингээд тгээ хилчүүл бас та ингээд нэг дутуудуулаад тээ. Тэр аа ингээд наа нэг би ч хаагаад байна ингээд. Дутуу өсгөө байгаа мэн тээ нэг ингээд гिचвэдэг энэ дараа нэг 8 9 оцсон л хэлж шүү дээ. Өө ингээд бүх юм байна оо манад бүх юм юу ч хэрэггүй мэрэггүй тээ. Тэрс ингээд гоё хандлуу байна оо ээж би тээ захих мах юм хэрэггүй мэр хилч юм болоос дотоод толцсон гэж бодчих өгөө гэдэг. Яа. Юу ихтэй эмээ өвгийн хүүхдүүдэл их хамгаалтанд өсд юм да. Би ихтэй эмээгийн хүүхдэлтэй бас. Тэ би ч эмээ хүүхдэл. Манай эмээ болста манай ав сурам бүс өрөөд ордонгууд намайг алж чиж та нар миний хүүхдрээ гэж ордог гэж пар гэж цавгавал зогсдөг гэж. Тэ танаа эмээд бол тийм сонголт бол байхгүй ч тэ намайг алж чиж миний хүүд гар мөр мөр гэдэг. Хосоогийн юм байна. Манай манай би чи аав тэгээ гадагшаа явчихдаг. Тэгэл ер нь эмээ дээр их байдаг. Тэгэл эмээгээ халамжлал гар нуруу хөлийн нэрс байраа л тэгэл битүү. Тэгээ эмээ дээр яхаа одоо нэг гомдч явдаг нэг ганц л юм байдэ. Одоо ингээл залуучуудтай ингээл юм ярингууд өө. Би чи нэг картун нетворк үзчихээд англи хэл сурцсан шүү дээ, морцсон шүү дээ гэлцээ. Тэгэл би ингээл өөхөд насаа хэрэгцээтэй бацчих би картун нетворк үзчихсэн аахгүй. Гэтэ эмээг нь син чи манай эмий болохоор яадаг гэсэн гэхээр наа ингээ үзэж анхд ирсэнэ. Үчийн хилийг ойлгохгүй байгаа юмныхаа наад дууг нь хаа гэсэн. Чимээг үзлээ. Тэгээд би бодсноо за нэрээ ойлгохгүй байгаа юмныхаа ер нь дууг нь сонсч ирнэ яах вэ гэж. Дууг нь хааш очихгүй. Тэгээд дууг үзэрхэ. Эмээс чи эмий болохоор нэг ойлгохтой нэг дууга бас багсгаснаар ингээ нэг тогны мөнгө хинжээд гэж бодсон. Эмигийн тогны мөнгөний хэмнэлтээс болоод миний англиэл ингэ таарах юм тийм уудцсан уу тийм чи тэрнээс би ч бас адилхан картон дээр төсс тийм нөгөө гараад би дууг үзсэн гэхдээ биш та аа үзээ үзсэн тийм самурай жак гоё юм аа гэдэг ерөөсөө тийм гэхдээ үнэн шүү дээ 90-ад оных нэг бол бас англиэлтэй болгосон зүйл бол угсаа картон нетворк MTV 2 хгүй юм шүү дээ тэрнээс ер нь бидний хувийн бүгдээрээ ер нь тэгж л кино англиэр сурсан баха. Би юм бол яг цэвэр эмтэй үгээс л. Хин заах юм тэр үед. Тийм амар заагаад хүм байхгүй шүү дээ. Тэгж л сурсан шүү дээ. Тийм ээ тийм. Яалчгүй картон нэтворк. Картон нэтворк MTV өөр сууг. Энийг 2-3 сууг л үзсэн шүү дээ мэстэй. Тэр 3 сууга л үзсэн шүү дээ. Тэгэд нэг дуутаа үзэх гэх нөгөө Чингис ханаа л үзчих явж орой эмээтэй цуг. Нөгөө Монгол Чингис ханаа ингэж тээ. Монгол хэл муухай хөгжөөл хагаад тээ. Уран зохиол нөгөө Монгол хэчин бичгтэй ингээ бүр хоцгоорч бас. Өвөр Монголын Чингис хаан. Тий, Өвөр Монголын Чингис хаан үзчих юм чинь. Тийштэй айл гарч тий. Зүрх суглах тактик мактик мэддэг болчихчих шиг тий. Тий, 7-8 настай зүрх. Хаанаш. Тэгээ бүндөө жилт чим хэлцэх гэж шаасан чинь. Тэгээ хэдлээ тойр юм уу? Голоор нор юм уу? Би дундуур норч яг жийж ихтүүлээ. Тэгээ амир амир ярааш. Амир амир сэтгэл төрөөсөө. Тэгээ зүрх суглах тагц яг тийм шүү. Яг тийм дээ ингэснээр нөгөө. Тэгээ би жилт чим нэг сууч муугаа тэгээ соол яах ч өгсөн нөгөөд орж ирж мэт та босч ирж тэмцэж байгаа юм зүгт. Тактик зоо. Хоол өдөр манай. Гоё нэ юунууд гоё шүү. Дахиад дахиад шуулга гоё даа. Йоо юм уу. Багнас нэрээ бас ахлалттай өнгөрчээ тий. Аваарай. Энэ гоё юм би энэ гоё энэ гоё шүү дээ. Дахиад юу талах шүү дээ. Юу
be hero, you can be a hero. Манай хэлтэй үнтгч Чекос эрүүл мэндийн ус өмнөлөгтэй шүлтлэгтэй гэсэн хоёр Чекос сонголтоор танд эрүүл мэндийн ус. Ер нь бол усыг байнга уух хэрэгтэй чи. Ус хамгийн их уух хэрэгтэй. Тамирчдын усыг их уух хэрэгтэй юм дий. Асууш. Байнга хэлэхтэй. Ойр ер нь тамирчны хоорын тулааны бэлтгэл, тулааны тов одоо ямар нэгэн тэмцээн байна. Сая бол хамгийн сүүлд Америкт болчиход ирсэн шүү дээ. Америкт болчиход ялчаад ирсэн. Одоо нэг 11 сард нэг бүсийн төлөө бүсний төлөө. Тий. Одоо нэг манай амар төвш авах мах гэл ахнаар авч байгаа нэг Америкийн холбооны бүс. Тэнгүүт чинь нэг одоо готалент. Би чинь нэг тулаа яриад өгдөг тийм. Өөрөө нэгээ яваад өгдөг тийм. Заа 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 гэл. Яг зөвхөн тулаан дээр бол надад ингээл амар их план байгаа тоххоггүй тийм. Бодсон юм байгаа. Тэг нэг хүн чинь яг ингээд нэг ирээдүгөө хардаг шүү дээ тийм. Тэгэхээр ингээд нөгөө юм хэрэггүй юм хийхэ болчдөг шүү дээ. Нэг хий гарахгүй тэгээ яг л ингүүл ингээ ингэхгүй бол одоо тэнд хүрээ чи яах вэ гэд нэг тооцоол гаргацсан шүү дээ. Тэгээ тулаан дээр бол нэг тиймэрхүү байдалтай. А тийм үү. Тий. Тэгээ ер нь бол одоо яг юу гэдэг чинь нэг улсад очиход нэг ингээл багаас нь эхлээд ч юм уу те. Тэгээд ах одоо сонирхол байхгүй. Ийм одоо entertainment илүү fight хийхийг хүсэж байгаа байхгүй те. Америкт ингээл очингууд төгдөг чи наа ингээл миний ингээл амжилтуудыг хараад наа миний сошиалыг хараад тамирчд ингээл амар гоё ингээл хүлээж авдаг те өчиг чи ингээл такондогийн авар болчихсон ингээл нинжа вороор болчихсон чи чи бокс мастер ММА тамирчин те энэ дансинг үтэй стаар төрүүлсэн өчиг чи ингээл юм юмд орцсон те 400-500 мянган байх штэ те Тэгэл одоо чи надаа готалент чи тэрэнд хэрэгтэй байхгүй тий би шүүгч болчихсан. Сивэн дээр хэрэгтэй тий. Би өөрийгөө ингээд хөгжүүлээл. Тэгэх юм бол би ингээд улс улсын ангуучтай зодтолмаар шүү дээ. Тинтгэрийн хоёр би 2-3 сая дагах штэ нэг гоё бас фэшн бас гайгүй царай төстэй эсвэл одоо юу гэдэг чи юм урлагийн хүн байж таа гоё тулаан руу орсон ч юм уу тий. Тэгснээ ингээд өөрийнхөө фэн бейсийг амар гоё юм бас эн залуу гоё мушик тас гоё үздэг үздэг гэдэг болцсон тиймэрхүү гаруудтай ингээд гоё юм улсын нэрийн өмнөс ингэж хоорондоо гоё үзмээр аахгүй тийм нэрэл зөте ховрс юу вэ шүү тийм ховрс юу ховрс юу тийм дансерд старс ялгч гаталантын шүүгч тэгээд нинжа вориор тийм нинжа вориор тэгээд ингэснэ тохолмог тулаануудад зөндөө ялцсан тэгээд юм нөлөөлөгч мөлөөлөгч гэдэг Нэр яас болно сэв. Тэгээ чи бол одоо ер нь юу юм юм. Тэгээ power одоо ингээл noob байна. Ингээл noob-ээс ингээл хоёр жил суралцсан. Тэгэхээр бас хамтарч ажиллаж байгаа celeb одоо энэ одууд яаж ажилтын тэр нь ингээл суралцаал ингээл гоё тууштай явж байна. Тэгэл энэ тэрний бас ачаар ингээл хаттай нөгөө cherry mary брэндийн ингээл том deal мэлхий л тээ. Экос эрүүл амьдралын ус. Энэ холимог талаан чинь тэгэл англи хэл хөрсөлт шаардчих шүү дээ. Ганд тий. Тий. Мэргэжлийн холимог талаан чинь байхын тулд чи фэн бейст болохын тулд чи өөрийнхөө гоолыг хэлэх пресс конференцд оролцох. Тэгээ өөрийгөө илэрхийлэх чанд анхан шатны тий. Одоо муу байсан ч хамаагүй ингээд ямар ч хэсэн гоё ойлгол тим юм шаардчих шүү дээ. Энэ Хабиб Мэби чинь дүүнэртэй. Та нар англиар ярихгүй миний төвшин дэрч чадахгүй. Тэгэл энэ Макгрегор эдрийг харахад бол ямар ч урлагийн од дуучнаас илүү тэр тайцсан дэр бие авч явж тэ. Тэр харизмаг үзүүлээд. Тэр чин Америкт очихоор ингэж дэмсгэ дэг юм л та. Чи энэ стадионы суудлыг зарж өгч чадах юм уу гэж байна. А юу нөө? Тий. Оо би бүгдийн дүр гэж тэгвэл өө. Түл чи юу та? Мейн файт бол та тий. Аа. Чи ч надад ашигтай юм шиг бизнес шүү дээ. Тий. Тий, тий. Оо чи хэрэг мөнгө авсан. Оо би ингээд хэдэн сая доллар ингээд ингээд олсон шүү дээ. Оо чи ракара нэгт юм ба штэ л гэж аахгүй. Ер нь бол цаана бизнес тий. Би чи манайх бол одоо юу гэдэг чи нэг. Тэгээ тэнд бол яг Америкт очихоор яг нэг олимпийн аваргын медалийг бол нэг таахгүй. Аа. Тэнд чухал юм шүү дээ. Өөр юм. Тий, тэнд чинь явагдаад байгаа юм бол ерөөс бизнес л явагдаад байгаа. Аа. Чи энэ одоо фэн бейстэй юм уу? Байгаа мó байна. Заавал энэ нохо шиг ингэдэг
хичээгээд ингээд доороос нь эхлэх тах шаардлахгүй. Би ч нэг easy-ийн 2 fight өчөө. Тэгээ чи гараад ир, тэ. Тэгээ чи наана харин жинхэнэ мөнгө босгох. Ингээд ингээд зарчмаа тохироод, тэ. Дилээ хийгээл. Ингээл чин залуу насны, тэ, яг гоё гэрэлтэх үедэр нь л дэлхийг байлдан дагуулах гэдэг шүү дээ, тэ. Тэгээ чин тийм одоо харизматай, тийм одоо төлөвлөх хүмүүс хэрэгтэй гэх юм, тэ. Манай Аазууд бас чадахгүй шүү дээ. Сая Корейн зомби юугаа зодог тайлж чинь. Тэгэл Корейн зомби ингээ манай Аазууд чинь ингээ ялхаараа ингэдэг байхгүй юм. Тэгээ тэ. Бүхийгэд орчих. Баялаа, баялаа. Тин чинь зүгээр гарч ирч юмрээд нөгөө нэг чингийн хавар магадлал очиад зүгээр fuck you магадлал тэ. Тэнд юу гинэ хаа пи нэ ууно тэнд гарганы ямар нэгэн байдлаар өөрийнхөө имижийг гаргаал тэ. Та нар манай Аазуутыг жижигхэн диктэй гэж бодоод байна те. Гэснэ юм хар охин мөхтөдтэй явж маа. Тэр нэг Аа залуу Аазуутыг бүр солиоруулад те. Зүгээр хятадаар ч мэдлэл айн те. Аниас коничваа гэхэл бүх Аазуутыг төлөөлөл бүр нэг тэнд нэг бүр нэг тесрэлт хийх хэрэгтэй л гэж бодоод байна. Зүгээр миний зүгээр байгаа. Бүтэн баг ажиллаад те. Те. Би тэр чинь бүр нэг тэнэг биш шүү дээ. Гой ингээд нэг балансыг тааруулад те. Тэгэх юм бол юу ч боломжгүй бол биш байгаа хөөхгүй. Ялангуяа манай монголчууд бол сингл спортт бол амар сайн. Тэгээд тулааны юм файтингт бол манайх супер шүү дээ ер нь бол. Тэнд ингээл энд ингээл цөөхүүлэх нэ. Тэнд ингээл очихоор тэрний аавар ийм аавар тед нойл мойл гэж очиход нэг бокс спаринг мэс спаринг гэдэг. 2-3 хийгээл унгаал тэгэл ямар ч судал байхгүй те. Манайхан ч өөртөө айгүй юм сайн байхгүй уу. Тэгээ нөгөө оо яриул амирхан байгаа л да ингээл дахиад нөгөө ихтгэл өнөмшил хэрэгтэй тий. Мэншмэн энэ хэрэгтэй. Оо манайхан ч ихтгэл өнөмшилгүй ингээл шашин байхгүй тий. Юма зориулна. Одоо ч нөгөө бүх юм сүсэг болцсон. Тэд нар ч ингээл алхаанд боллаах гэхэл ингээл ерөөсөө юу гэдэг чинь тий. Зорилго давсан ч гэсэн тэндээ тэмцэж үлдэх гэдэг чинь амир хэцүү зүйл байхгүй. Тэгэхээр манайхан одоо юу гэдэг чинь тэр тэмцэж үлддэг үү болчдөг нүчдэг авар голх амархан тэ хин нэгэн болох амархан шүү дээ ингээл зориул хийн шүү дээ тийм үстэ гэтээ тэндээ тэсэж үлдэн гэдэг чинь л амар хэцүү шүү дээ тийм тийм олон хүмүүс хорлохыг хүснэ олон фэнүүд нь өөрийг нь үгүй болгоно урван хайртай хүмүүс нь урван чиний хамгийн итгэсэн хүн чинь ар нуруугаар хутгах шаан тэ тэг чи яаж авраг хэвэр байх юм бэ тэ тэр зүйл чинь чухал болохоос ш манайхан дэлхийн аваар болчдөг, олимпиа аваар болчдөг, ингчдэг, тэгчдэг, тгээ байх болч. Тэгэл арх уугаал нэг мэдсэн те. Байхгүй шүү дээ тэгэл. Чиний архны хэрэглээ юм уу? Алхахгүй хэрэглээ. Шоронд орчин, эсвэл нэг ингээл асуудал орчин, эсвэл нэг ингээл юмаа зарж өрчин нэг юм болч те. Манай нийгмийн тогтолцоо чи өөрөө бас хүмүүсийг унгах тогтолцоо те. Тэ ингээд за одоо хин ер нь гялгар яваад байна да гэхдээ дараг нь ингээд зүгээр өглөөс ирэхэд ингээд нэг хүмүүсийн тахинд бүгд нэг очтой юм шиг за ер нь нэг хин гялгар яваад байна да тэр ер нь анхууч сүлүүд нилээ гялгар яваад байна да амар гялгар орч тоо одоо сая яриад штэ ингээд архи нуу бол уруудт чиний алкогол нь хэрэглээ яруу өнөө бол шууд хойд шуудна тэ би л ер нь нэг сая корона хүртэл би бол амар зарчимтай байсан ингээд бүрэ төрс өдрөр ч ингээд дуудгуу те. Хүн чинь бас стрессээ гадагшлуулах ч юм уу тийм юм байгаа те. Тийм темирхүү тохиолдолд ингээд гоё ойр дотныхонтойгоо шоотох үедээ тулгана. Тулгана. Тэгээд сая ковидын дараа жоохон юм юу жоохон алдагдсан ингээд би ингээд хүмүүс амар ингээд юуны төлөө ингээд юуны төлөө ч юм явж ирсэн ингээд зүгээр хитэ 100,000 өгсөн бохоггүй те. Тэгээд би яг эдрийн нэг ч юм шиг санагдаад ирсэн аахгүй ингээд бүр арай л ингээд робот чи өөрийгөө байлгаад байна. Юу вэ те? Тэгээд ингээд өгчих юм биш үсттэй арай. Тэг жоохон enjoy хийтэй наймаас те. Юу нэг жоохон явъя та. Үсттэй ингээд хүмүүсийг ингээд залуучууд ингээд гоё юмруу ингээд ангуу зарим нэг нь ингээд жоохон урам хугалтдаг ч юм уу те. Надаас үлгэрлээгүй юм шиг ингээд лайкт хийдэг ч юм уу те. Би одоо нэг хин хүнийг ингэж ингээд тах юм ямар хэрэг нэг жоохон тийм болсон. Тэгээ жоохон орсон. Жоохон нөгөө өөрийгөө одоо илүү өөрийгөө жоохон enjoy хийлгэх тээ талаас нь жоохон шоудлт бол сүүлийн жил мэл бол байсан.
Ер нь ихтэй хийхэд ер нь хамгийн дээд нь хэдэн хоногор ууж үзв? За, уултаа. Би чинь тэгээд яатгүй маа ингээд тасахгүй. Оо, тэг тасарч нэг унтаж модохгүй нэ. Би чинь ингээд бүр ингээд хасаад те. Ингээд 3 хоног маанаг бол явсан явсан. Шаардахгүй юм тэгтэй. Шаардахгүй. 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 Цаахан дүүгээд гаргахдаг уу? Хөөс мөсөөр гаргах. Аа, ер нь жоохон энэ аригч нь энэ жоохон лакшери хэрэглээх байхгүй юу? Асуудлаа шийдээд те. Асуудлаа шийдсэн. Ардлаа санаа зовхоо байсан. Амжилтанд хүрсэн энэ лакшери хүмүүсийн хэрэглээх байхгүй юу? Тэр хүмүүс чинь ингээд уухаараа марааш нь ингээд шаардахгүй ингээд юм. Эн параноид юм даун мэдрэмж авахгүй те манайхан чинь салганаа лайгаал юм өмнөөс цочоод ингээл ерөөсөө те ингээл уцмц дурангот ингээл авч махгүй ингээл те ерөөсөө бүр ингээл хүчих гээд яагаад гэвэл асуудлаа шийдэх юм чи оо ялта марааш сэрэл нь хүрээгүй юм биш чи шартаад байгаа марааш сэрэл нөгөө хүүхдийнхэн нөгөө нэг юуныхэн төлбөр ингээл аав ээжийнхэн эхнэрийнхэн даадад ингээл те дараахан нөө өсдөг бүр ингээл Энэ инний хооронд зүгээр ууяа гэж шоогоо шүү дээ. Ууцсан дээр шүү дээ тэрний хооронд. Тэ? Тэр чинь яг нөгөө жоохон асуудлаа шийдээд тэ. Тэр ингээд маргааш нь гэж жоохон даун байхад ингээд юм юм болонгот уцаар яраа шийдэж тэг хэмжээнд очицсан хүмүүс л тэрүүгээр чинь өдөр болго уугаал бие минь нэрүүл тэ. Байгаль чеклүүлээл тэ. Өдөрт өдөр болгон л вайн уугаал энэ кино минь дээр бол вискитэл амьдэрч ах юм шүү дээ тэ. Тэр хүмүүс чинь тэгээд нөгөө асуудал юм чинь те. Тэгэл хэрвээ зүгээр яхав ингээд гой уугаад шоу тэгвэл нойр зурх асуудлыг ядчихсан хол байлгах хэрэг шатд шүү дээ. Өнөөдөр юу хэлээ би ямар ажилттай байлаа? Юу хийх хэрэгтэй байлаа те. Чеклээд за би нэг гой амрыг те. Дараа нь хараад авах хэмжээндээ явна шүү дээ те. Тэгэл баглаа. За дөрвөөс өмнө л орно шүү гэлээ уцууч гарч байгаа ч хэцүүлдэг. Таван цагаас гээд утас 17 дуудлага ирээд ирсэн шүү дээ ялтад. Тэгэхээр чинь шүү яа хизүүлдэ. Араа таахгүй тэгэл тэр чинь өөр дуудлага ярьж байна. А тийм ээ би зүгээр хэлсэн. Үзэгчдээ зүгээр хэлсэн. Энэ өөр шүү. Ялтах өөр. Араа таахгүй тэгэл нөгөө ялталтаа буруугаа өгөл. Баачтаа буруугаа өгөл. Тэгэл энэ архиндаа буруугаа өгөл тэ. Аа. Тэгэхээр яг л өөртөө л одоо өөртөө л харьцсан шүү дээ. Өөртөө буруугаа өгөл. Өөрөө л харьцал. Японгала. Японгала. Байчтай юм да. Нөгөө Dancing Stars with Stars шоуныхаа шагналаар Жүжицугийн клубынхаа тий. Клубээ байгуулсан тий. Клубээ байгуулсан. Тэр клуб маань одоо явж байгаа юм. Явж байгаа. Явж байгаа. Тэг клуб удаа. Нийт хэдэн хүмүүстэй байна клуб? Ер нь 20 хүн дотор ингээл гарч ороод гарч ороод тий. Ер нь яг хөө ингээл хүмүүс ингээд нүүбийн хүмүүсийн санд хандивчлаа гэсэн чинь л гадаад хүмүүстэй таамагч туслах чинь. Ингээд нүүбэ ч ойлгохгүй хэцүү ингээд нүүбэн ч бас ингээд сайн ингээд Монгол руу нийгэмдээ чиглэсэн юм аас ойлгуулаагүй тэгээд. Тэгээд би бол ингээд аливаа яг нэг амарлаг шийдвэрийг гарах га шалсан байхгүй тэг зүгээр яг хөө шийдвэрээ гаргахтаа ингээ илүү алсын хараатай шийдээл гэж боддог. Дараа нь надад ингээд нэг юм эргэх холбоо үүсгэдэг ч юм уу, тий. Тэгээ би нэг юу гэдэг чинь нэг ичидээ орч юм ингээл зүрх мартахгүй ингээл өгөөл гоё юм болол өнгөрчих л байх л та, тий. Тэгээ би өмнө нь болохоор ингээл ариун болоор охинд 3 өрөө байртаа болгоол, тий. Тэгээл одоо тэр хөл өчүүлдэг тэр 50,000 долларын ингээл шууд хамдирлаа л ингээл. Би зүгээр өөрөө ч шинэ байр авч үзээгүйч байр нөгөөл өөрөө ч тэр мөнгөө 100 өөртөө зарцуулаагүй ч ингээл хандилчтэй зүгээр надад тэр нь амар юм кайфтай байдаг те ер нь ингээд өөрийнхөө амжилт болгоны нэг хуваалцахыг хүсдэг хүмүүстэй тэр хүмүүс ч ихсэл нэг өдөр л амжилтанд хүрэх штт те тэгэхэд энэ яагаад юм гоё байсныг ойлгоно штт те тэгэл тэр хүн ч ихсэн ингээл хандиллал хэлэн туслаал хэлэн очиад дэлхийн аварга болвол дэлхийн аварга болгох тэр одоо тэр юмыг нээн штт те арга замыг нээн Тэгэл дандаа нэг удаагийн би хамт тусламж арга хэмжээ хийчихсэн байхгүй. Тэгэл яг надад ойлгогдсон юм нь нэг үлсэж байгаа хүмүүстэд гой хоол авч өгөнгүүт
Өсөл маргааш нь цадаал маргааш нь дахиад өлсөн. Хэзээ ч өсөглөнтэй тэмцэж чадахгүй тий. Байранд оролно. Тэгэл орон байргуу хүмүүстэй тэмцэхгүй шүү дээ. Дахиад орон байргуу хүмүүст тангууч надаа гэл тий. Яг нь нэг талаараа ингээд хүмүүст амар гоё инспирэшн өгөөл залуучууд их ч гэсэн ингээд бусдаа гоё ингээд туслая гэдэг нэг өрөөлж байгаа мөртлөө нөгөө талаараа ингээд нөгөө бусад хэцүү байгаа хүмүүстээ амар хэцүү болоод байгаа хөөхгүй тий. Надаа нэг юм өгчдөг юм бах та ингээд юм бах та гэл нэг юм. За ер нь эвгүүтэд ирээд яавал нэг хам агны данстайгаа ер нь биччихэндэ гэдэг нэг плантай ч юм уу тий. Тий. Тэгэд зүгээр би UNICEF-тэй нүүптэй хамтарч ажиллах болсон шалтгаан бол энэ тогтолцоогоор нь юусэн орох хэвээр байна. Юусэн бүр яг энэ суурээр нь тий. Тэгэд тэр 50 сая 100 сая олгоод бүнэр бүл асрамжийн төвдөр энэ Almighty жүжицүү гэж жүжицүүг нээгээд тэгээд тэр нь 20 хүн анх ингээ өөртөө итгэлгүй тий. Нэг юм дутуугийн комплекстай, жоох ингээ юна санаа зовцсон, харц марцсан ингээ бас жоох юу байна шүү дээ тий. Тэгэл адилхан бүсийн бүслүүлэл, хувцсыг өмсүүлэл дэвшир рүү гаргах гэдэг оо бид нар адилхан хүүхдүүд юм байна шүү дээ тий. Аа. Адилхан гар хөлтэй. Очоод тэмцээн уралдаанд очиход ээж автай хүүхдүүдийг ялчин. Учир нь тэнд дутагдаадах юм юу ч байхгүй шүү дээ тий. Тэгэл ингээд сар, хоёр сар, жил, жилийн дараа нөгөө хүүхдүүд чинь ингээд сахилахгүй болоод эхэлж байгаа байхгүй бүр ингээд тий. Бүр ингээд нүдэн ингээд гялалцаа алцаа. Намаг ороод ирэнгүүт ингээд лага харуулах гал тий. Бид нар чинь хүү тэгдэг үстэй ингээд. Би л ингээд жим дээр хүн ороод ирвэл ингээд охин мох ороод лага харуулах гал. Хөлмөл ингээд хурцсаас ирвэл шүү дээ. Манай хүүхдүүд тэгэл ихч явах ингээд надад лага харуулах гал ингээд. Тэгээ бид нар жил гарны хугацаанд, жил ахсан хугацаанд баг 20 хэдэн медаль авсан. Улсын аваргууд олоод, дүүргийн юуны ингээл аваргууд олоод тий. Хүүхдүүд маань амар гоё болол. Тэгэл багш наа нийлээд гол нь энэ хүүхдүүд маань энэ асрамжийн төвдөө нөлөөлөхөөс биш ингээд нэг юм сурчлаа гэх нөгөө хэд хад тест. Дээлхэх нэг юм юм бити гаргаарай. Манай хүүхдүүд тийм гаргаагүй. Бусдаа харин нөлөөлөл тий. Зааж өгөөл. Тэгээ миний хийсэн хамгийн том үйл хэрэг бол өөрөө өөртөө бүр ингээ ойлсон зүйл бол би 3 хүүхдийг хамгийн сайн байсан 3 хүүхдийг би дэлхийн аврагт авч явъя. Та нар одоо хичээ. Клубийнхаа нэрийн өмнөөс хүүхдүүдийнхаа нэрийн өмнөөс та нар тийшээ очиж оролцсноо. Бэлтгэлээ таслахгүй оролцсон. Тэгээ манай 3 хүүхд ингээ ялгараа гараад ирсэн. Тэгээ нөгөө хэдэн ч гэсэн ингээл дэмжээлтэй манай клубийн нэр. Пассворд байхгүй. Гадагшаа явж үзье хөө. Пассворд нь аваал те гадагшаа ингээл явж байгаа мэдрэмжээр ингээл хуваалцчихна. Тэгэд багштай хамт хоёр багштай хамт явж ирсэн. Тэгэд олон сайхан найзууд маань туслаад тусалсан хөрөнгө мөнгө дээр нь тусалсан. Би өөрийнхөө чадах бүх юмаа хийсэн. Тэгэд ингээл нис хонгосны бодлоор хараал ингээл хонгоц хараал те хүүхд тогт яг л гэж хэлсэн шүү дээ ингээл хонгоц хараал. Хөдөө ингээл дээгүүр хонгос нас нисгэр ямар байдаг бол та. Яг тэр ингээд үйдээ очиж байгаа хгүй хүүхд байх үйдээ очиод тэгэл гоё тий. Байхгүй ингээд нэг 800 хамт суугаал. Тэгэл ингээд нисгэж байгаа мэтэрч өрөө. Би бүр өмнөөс нь яг адилхан мэтэрч байгаа. Тэгээ чи аашд гэдэг. Би санаа зоо амар гоё. Надад бас ингээд би дандаа тоогдлоо ингээд онгоцсон сонхороо. Одоо үйл мэл харагдаа бүр гоё. Тэгээ бидний аялал бол бүр ингээд хүүхдийн яг нөгөө ирээдүг өөрчилж байгаа л зүйл байсан л та гэж дэлхийтэй танилцж байгаа. Тэгээд дэлхийн аврагсан чинь манай гурван маань ингээд сууц. Нөгөө Бразил хүүхдүүд чинь шар ус мөстэй амар хоцтой ингээд юм. Бүр ийм те. Ингээд шүүгч нар мөгч нартай хэрэлдэж мэрэлдэт. Ингээд юм хэл те. Амар харизматтай ингээд юм өөрөө хэлэлцэх. Тэгсэн чинь манай гурав маань ингээдсэн. Тэгээд би нөгөө гурав дээр очиод Наг 3-аас хараад таагүй ингээд сүрдчих юма тий. Юуны тулд энэ хүртэл ирлээ. Тэг ирсэн бол нөгөө 17, нөгөө 20 хүүхдээсээ авчрахгүй байсан. Та нар тэр хүүхдүүдийнхээ боломжийг хамт ингэж аваад иржиж тэр хүүхд найз нөхдийнхээ одоо өмнөөс хариуцлах үлээ. Зоригтой. Тэг тэрэс наа хүүхдүүд чинь ингээд данаа ингээд ээж аавтайгаа ирдсэн тий. Наа л ингээд бүх юм ин бэлэн байж үз. Та нар өөрсдөө хаалаа хийдэг үстэй. Хуцаа бод үстэй. Хийж авчих ингээд зарим нэг нь ээж аав бүрэн байхгүй шүү дээ. Оролцохгүй шүү дээ. Тэ
Юу одоо юунаас найгаад байгаа? Та нар чинь бүр илүү юм. Тэ хүчтэй 2-3 дахин илүү өссөн хүмүүс шүү дээ. Очоод зүр бүх чаддаг юм аа. Манай хоёр банд нь 2-2 ялж гарч ирээд. Тэгээ ялч хугасаа бүр юм техникийг бол юу ч дийлэхгүй шүү дээ. Ямар ч зөрөг зөрөх байгаад тэр техникийг дийлчихдэггүй. Аа нэг нэг ялгатаад нөгөө хоёр нь финалын төлөө алтан мөнгө аваад манай хоёр хөрлийн төлөө дэлхийн аварга төрөсөж байгаа юм. Тэгэл хоорондоо ойрхон оноотой хөрл медаль авсан. Тэгээ би хоёуланд нь зүгж өгсөн. Энэ бол хоёрын хоёуланд медаль. Заавал нэг нь илүү эзэмших гээд нэг нэгээ ялцсан бити бай гоё. Хамтдаа зүгээд хамтдаа очиод тэ нөгөө хэдтэй ингээд гоё үзлээ. Тэр зүйл зүгээр гоё. Тэр өөртөө амар гоё зүйл хэвчээ. Бахархмаар үйлдэлээ үзлээсэн шүү. Тэгэл буцаж нутагтаа яриал тэ. Манай эзэн улсын авраг маавргаар 20-той мэх финалын төлөө 20-той мэх хийж хасагдаж масагтал. Тим хэмжээнд очицсан шүү дээ. Тэгэхээр тэгэл зүгээр хүүхдийн зүрх бол яг ийм жижигхэн л байдаг тэ. Тэгэл тэр жижигхэн үе дээр нь л аягүй ингээд жоохон хайрлаад хамгаалчихад л өгөн. Заавал миний хүүхд тэрний хүүхдгээд авахгүй тэ. Бид нар бол нэг цөөхүүлээ шүү дээ. Ингээд нэг нэгнийгээ хүлэн шүрхгүй л ингээд л алцаад байгаа шүү дээ. Өөг нь бол заахаа миний боддог юм бол зүгээр ингээд бид нар аавар цөөхүлээ. Хүлэн шүрхгүй шүү дээ. Тэгвэл гой лаг юм ах нар ихшнэр бол гой мөнлөө л ах нар ихшнэр тэгэл дүүнэрийгээ бол боломжийн нээгээл өгчтөг тэ. Хитрхийн хитээ их дутуу комплекстэй биш үү Монгол? Энэ бол ядуугийн зовлон тоо та. Яг тэр гэхдээ би энийг ярих хэрэгтэй болов уу? Чи зөндөө ярьдгаа байж. Одоо энэ бид гурыг үзэхэд доор алдчихж байгаа. Хамаг хамаг. Тэр ана сая нөгөө нэг чамаг ингээд готалентын шүүгч боллоо гэдэг ингээд залхахад өөртөө амар гой ингээд 2 өдөр 3 өдөр ингээд нэг юм хилтрүүлэг өрнсөн шүү дээ. Тэр үед чи юу гэж бодож байна? Би бүр гой бараг энэ зургатаар гарахгүй марахгүй гэ бараг нэг юм аян маяа өрнөсө гэж бодож байна. Бараг таашаал авахгүй. Тэ, бүр гоё хүчтэйгээ мэдрэмээр санагдалаа. Баглан багс. Зүгээр угасаал Монгол телевизээ бас бодлого айгүй гоё санагдсан шүү дээ. Аа. Одоо ингээд бас тэр нэвтрүүлэг ингээл нэг гараал бид нар сүүлийн үцгээ болсон шүү дээ. Бас тэ. Тэгээ яг нөгөө энэ шин залуу үеийг дэмжиж оролцуулаад тэгээл нөгөө шүүгч гэхээр ингээл нэг юм нэг мооста моч мочка гэх нэг юм амар гавья шагналтай нэг юм нэг ингээл сууж идэг хүнийг л хилдэг л гэж бодоод байгаа хөөхгүй те. Тэгвэл бас залуучуудын мэдрэмж мэдлэг энэ юм чинь бас өөр болцсон те. Тэр энийг амар гоё тэлж байгаа надад таалагдсан. Тэгэл зөв зөв. Тэр хүмүүс ингээд муулсныхаа хэрээр л үзэн шүү дээ те. Тэгээ муулж гэдэг чинь хамгийн хүндж байгаа шүү дээ. Заа, ангоч ач юу ч ярьж нэг их хэцүү гэд ингээд тэр хүний муудалд орлож үзсэн шүү дээ. Сайн нэг айгүй гоё сэдвүү явлаа л да. Нөгөө нэг фитнесд ингээд эмхтэн ороод ирсэн чи яасаг нэ. Тэш тэгээд гоё болно шүү дээ. Хүн ер нь ингээд өнгөрөхгүй л гоё хөгжин шүү дээ. Өнгөрхөн байхгүй л ингээд өөтгөртэй тэгээд. За чи бол хөрхөн охин ороод ирвэл тэгээд урд нь нугасаа хийгээд харагдана үү? Үгүй ээ. Хөрхөн охин байна, гоё дүүнер байна. Ангууч ах гэж нөгөө инспирэшн авч байгаа хүмүүс байна. Тэгэд би нэг уцмцаа харалдаад ингээд тэ. Нөгөө нэг тэгэл жим юм дээр над дээр ирэл би энд байгаа шалтгаан өөрөө шүү гэж хэлж мэлдэг аахгүй тий. Тэнгөт л би ингээл жоохон ингэж ингээл хэлчих юм шиг. Маа түүмөө ингээл тий. Амар улсын авраг маа ингээл тэмцээнд орсон амар байк. Аха таник хараад ингээд юм болсон том болсон даа гэсэч би ингээ хөөрхөн торонхоогаараа гадаа тэгснэ аа тий. Ой байк байхгүй шүү дээ. Бас атлет бас гоё шүү гэж мэгэл. Тий. Бас ингээд өчигөхгүй дээ. Өчигөхгүй ингээд бас өнгөрч өнгөрөх гоёо тий. Манай ялц чинь бас охин харах юм бол бас гоё болно шүү дээ. Чимд. Тийм үстэ. Матео. Имхтэн хүн хараад гоё болдгоо хэрэгтэй юм юм байх юм. Ялц тууд хийж авчих 25 шахчихсан охин олсон чи 100 болох чи. Шот дүүд чи дээ. Зүгээр гоош болгоно үстэ. Таныг л юм хийж. Тэгээд тэрийг тэрдээ тэгээд гэдэг юм. Тэгээд тайлхи гадаг бодлоо. Наад чи тэрийг босон шүү дээ. Тэр босон тэгэж байна. Хэрэг чи чи гацч тээ. Нус зэрдэг явжсэн нь. Үгүй үгүй. Нэг хэд юм бэ? 40 мүч л хаа. Аха. Тэг доошогоо нөгөө хөвтөж байгаа гэдэг нь штэ. Гацч тээ. Хүн байдаг. Нус чи нэг охир чи. Оо. Өө би мөр тэлдэсөөс.
Оо гэтсэн ч яаж чадах вэ? Манай жама хатсан дэрэг үү? Шоод өдөжгөө шоод болдгоо юу? Гэтэл ичээд өгч байгаа ч юм уу? Болгон жин өөр жинтэй хатсаад дэрэг ямар наваад өөр тохирсон жин дэрэг л аа. Гэтэл чинь удаан ингэ сүүл ингэ нэг дийлхээ бодоод яг ингэ гацчихсан шүү дээ. Тэсэн чи яг өрөөнд хүн байдгүй. Хэ ойлч чаддгүй. Тааш нэг хүн гарч ирсэн. Тэр чинь нэг асуудал маань сайн найз нэг яг хэлсэн аа. Одоо ингэ фитнес ор уг фитнес хиймэр байд. Гэтэл орхоос ичээд ягаад бол орвол би голоос эхэлнэ гээд. Гол байна шүү дээ. Голоос эхэлж хэрэгтэй шүү дээ. Голтойгоо жил зурдсан чи яад юм бэ ер нь? Тим биш дээ. Би бол одоо гадаад мадаадт ингээд нөгөө бэлтгэл ихээр аим гоё байдаг. Аазад тэгэл тэнгуут ингээд нэг ингээд нэг чангарч мангарч болохгүй те ингээд зодтолтон гот ингээд нэг юм аясаар нь байх хэвээр хүмүүс шиг бас аашлаад ковидын үе мөр чинь бас ингээд эвгүй эвгүй бас болно. Тэг ялангуяа бас энэ файтингийн төрлийн хүмүүс чинь бас жоохон шизотой хүмүүс ганц нэг байна те. Тэнд ингээд бэлтгэл хийх бас аим гоё байдаг ингээд ингээд амар өөртөө ихтэй бэлтгэл хийж харуулах нь бид ингээд юм анхаарлыг татчих байгаа яваад л амар гоё. Тэгээ ингээд намайг сонирхоод ингээд наттай босоо тулаан булаа хийх гээд би ингээд хөөрхөн шоглож мөрлж унгааж унгаагаал те ингээд юм ингээд гоё юм стил имиж үзүүлээд байнгут ингээд нөгөө хэдийн нэг тэр реакшныг мэдэрч бас амар гоё байдаг ингээд оо та танаар хаанах юм гэдэг бид нар монголчууд шүү дээ гээл те монголчууд ер нь ихэнх нь юм юутай бид нар нэх юм шалаа милаа мар өмсөхгүй тел хамаагүй зодтолдог шүү дээ гээл ингээд Slotex brand. Төсөөлөс бодит байдал. Slotex brand. Кичнолд агнысны хэрэгтэй. Сайн нөгөө нэг настэйлэн ирсэн контент дээр тэгж байгаа байхгүй. Өөрөө юм ээ. Гиснэ хариулт واخхгүй. Дараагийн контент яваад байгаа. Тэгэл нөө солонгос тэр нэг план сай зах ирсэн ээ. Би ирчүүдтэй танилцах гэж ирсэн юм аа. Тэгтээ баахгүй. Бүгд ямар ирчүүд хүнтэйс олчтэй. Тэ. Аа. Энэ нэр яг ирчүүд нэр хаана байна те. Дандаа л ер нь ингээл бүгдээрээ батулцсан байгаа. Тэгтээ чүүд л гадуурл яваад тах шиг санагдаад байгаа шүү дээ. Сайхан яваа. Наа ч жоохон нөгөө нэг юу үзэл үгүй юу? Нөгөө феминист гэдэг эсрэг үзэл үгүй. Үгүй үгүй үгүй. Үгүй үгүй. Гад зүгээр ингээл харангуут ийм хүүхдтэйг уулзахгүй муулзахгүй гэл залуу хүү ингээл гэр бүлүүд амирх оохгүй салцсан. Тэр чинь ууг нь ингээл гоё co-parenting хийгээл те. Яг зөв. Хамтдаа ингээд co чи яг зөв. Гэр бүл аваад явчих болно шүү дээ. Салцсан ч гэсэн те. Нэгэнд болохгүй байгаа ямиг салах чинь бас шийдэл шүү дээ. Заавал ингээд хүмүүсийн өмнө жүжиглээд ингээд ад шаргалгүй амьдрах юм уу? Тэнт чинь ингээл тэгээ Диана гүнж хүртэл хатаан байхасаа ханхуу байгаасаа хүмүүс тэгээ өөрийнхөө хайр дурлал аз жаргалыг сонгож шүү дээ. Тэрний төлөө яагаад бид нар нийгмээр ингэж нэг зөв нэг салцсан бол ийм, ингэсэн бол ийм гэх юм хэцүү болоод байгаа тий. Ер нь бол гэр бүл төлөлдгүүр хүүхдтэй болдог гэдгийг бол би бол зүгээр яг үнэ хэлэхэд тэрийг бол 70-80% монголчууд хэлэх хаа. Тий тий. Хоёлаа хүүхдтэй болыг болдог гэр бүл яа хэцүүхэн шүү. Ихэнх зүгээр байж байгаа залуу насны хүмүүс ингэж юм зүгээр явьж байгаа тэгэл зүгээр хүүхдтэй болчих жоо. Хүүхд одоо хоёлаа гаргана шүү дээ. Гаргачдаг. Гарахын цэсны дараа суух үгүйгээ мэддгүү зөндөө асуудал гадаа шууд салт тийм тохиолдол Монголд дарна аа байхгүй. Тэгэхээр тийм тохиолдлыг бид нэр яриад шүү. Үнэн үнэн. Тэний дараа яадаг гэж буруутан гоцсон ирчүүд болчихлоо үү гэдэг үстэй. Үнэн үстэй. Гэхдээ тийм гоо эмгтүүчүүд бас байна аа. Би тийм ингээд нэг тал. Тэгэл оо тэр үр хүүхдийг ахуулаад те тэр гоё заяа төргийг ингээд хүлээж авахгүй байснаас те авсан яаж чагал тэр төрүүлэх л хэвээр гэж бодож. Аа бид нар ялангуяа 3 сая байла. Тэр үгүй. Бид тэр ийм том газар дотор одоо олоолаа болээ. Тэгэл хиний шүр хөхтөл ялгалгүй нэг үндэсний хэмжээнд гоё нэгнийг хай. Жогон ч гэсэн хайрлаа л тэ. Тэмшэл нэг үе бол гоё нэгдэл тэ. Ингээл яойлд тэгхгүй ингээл бүгд нэгнийг хөгиймстэй болгох гээд бүгд нэгнийг ингээл алдуулчих гал. Амар хэцүү ингээл тэ. Гэхдээ монголчууд би хат хэлчихээ. Яг баажи ялт нь. Би хөөрөө. Гоо би энийг болиултаа. Ангус нэг юм билүү. Яг үнэхээр жаах. Нэг юм хэлчихээд хэ. Юу бол хоруугийн хамгийн хүн муутай артур бол монголчууд мөн. Дахиад хэлчихээн үнэ. Хүний мууд хамгийн дуртай. Нэг нэгэ унгаахад бүр үнэхээр дуртай. Нэмж оо дэмсэлдэг те. Яг нэг нэгэ алдаарахыг хүлээждэг. Одоо ингээл баячуудтай дургуу мөнгөтэй хүнд дургуу. Тэгсэн өөртөө мөнгөтэй байхыг хүсдэг. Тэр өнөөдрийнхөө, тэр өнөөдрийнх. Би ингээд одоо өнөөдөртэйгөө яндамаар гоо. Сошиал ингээд үзэнгүүт
хүмүүсийн ингээд нэг юм ухаантай амар их битсэн текстүүд ихэнх нь чамаа ингэж явахад хүмүүс юу гэж хэлхийл мэлхийл нэг иймэрхүү утгатай юм бичээд байгаа байхгүй. Олон хүмүүс чиний араар ингэдэг ийм гэх юм хүн хорлогдсны ингээл хамгаалтыг л бичээд байгаа байхгүй те. Ууг нь бид нар ч нэг юм хүн болгон дотроо нэг юм одоо нэг зүйлийг тоолж яваа шүү дээ. Тэгэхээр тэр нэг одоо магадгүй трама ч юм уу те. Тэрийг тайлахын тулд ингээл бусдтайгаа ярилцаал чи нийгэмдээ найзууд болол хамтдаа яаж эндээс гарах уу гээл те. Бид нар энэ дотоод энэ чин сэтгэл зүрхээ сонсоод энийгээ гоё хэл гаргахын төлөө явах хэрэгтэй болохоос шүү дээ. Бид нар тэрийг хумаад нуугаад ямар ч зовлонгүй юм шиг ингэж царайлаад тэгснээ ингэж чиний миний зовлонгоор ингэж хооллоод байгаад байгаа хөөхгүй тий. За наадхан дээр чинь бүр нэг юм асууя. Сая манай энэ комеди намарч маа бидний дүү NB Talking шүү амарч маа намынхаа одоо гэдэг улс төрийнхөө сонголтыг зарлалаа. Айгуу олон хүний дэмжлэг авлаа. Айгуу олон хүний сошиал дээр ангууч сонголтоо зарлалаа. Амар их бүүл ирсэн. Тэр чинь юу талбад. Засаг урж байгаа намайг дэмцснээр буруутаад байна уу? Эсвэл зөвхөн сонголтоо зарласнаар буруутаад байна уу? Яг хөө зөвөр нөгөө олонхтойгоо адилхан бодолтой байх ёстой л адилхан л амьдрах ёстой. Чи өөр бодолтой хагаад өөрөөр амьдраад байвал хүний дургуцлыг хөргөн. Чи баг тэр хүнтэй суух ёстой. Чи тэрнээс салчвал гэл ингээл нөгөө нэг юм нийгмийн хүнл болгож амьдруулах гэдэг шүү дээ. Одоо энэ хоёр өстой гоё тохирно гэл нэг хүмүүс. Өөрийн гэсэн энэ персоналити энэ үзэл бодол зарчмыг л үгүй хийх гээд тэрнээс нь өөрчлөгдөл аа би ангуучиг дэмждэг байсан шүү дээ. Наач өстой явах байлчлаа. Ягаад гэвэл өөрөөс нь өөр очиж байгаа юм шиг тийм. Өөрөөс нь өөр сонголт хийж байгаа шүү дээ. Тэр чинь эртээс юм тийм байсан юм шүү. Одоо чинь дээр үүд нь өөрийнхөө энэ хайртуудаа сунах гэж байгаа юм уу? Айл 9 цаг 9 настай байхдаа яаж сурах юм бэ? Энэ хоёр өстой гой зогсно гэдэг ядлангуй дансын стартер дээр амар явсна. Би дэрнээр мөн хадны найз залуу нөхрийг л бүр яа наад яаж тусалж байгаа болоо гэж бодсон шүү. Тэр хүн мөнийг л бодож байгаа юм байхгүй тийм. Айлгч хандгаа өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Айлгч таны төлөө үргэлж бэлэн. Харин та билүү. Өнөөдөр дугаар гоё юм ягаад бол бас ангууч маань аймаг гоё нээлттэй битгий ярьж байна. Тэг ангууч юу нэг юм ярих юм нэг цөөхөн юм үүсэн шүү. Дандаа цагийн үр тэмдэгт ороод байгаа юм шинэ ч. Энд чинь чөдөөтэй юуж дутгаа ярьж болдог те. Ер нь за аяг гоё асуулт суя. 19 20 21 гэж байгаа гэсэн тийм ер нь бол тийм 19 хүртэл ер нь бол таны ер нь амьдрал бол амар хэвээр алаантай байсан л да би мэдж байгаа тийм тэр нөгөө түрүүний дэр мишдэг ер нь одоо нөгөө залуучуудтай хоёул эмгэгтэй хүнийг ер нь найрахад ер нь байлаа ер нь юу хэрэгтэй байд юм бэ яах хэрэгтэй байд царай зүснээс гадна царай зүсгүүнүүд нь яах вэ ялч хүмүүсүүд яах вэ тэрийг өмнөд зөв гой зөвлж өгөөч тийм зөвшөнтэй зөвшөнтэй Ялтах л яах юм шиг туршлагасаа олцсан юм шиг. Гүү гүү, ялт бол асуудаг уу? Ялт бол яаж байгаа л болгочтой байсан те. Гүү гүү, болгочтой байсан гэсэн юм сая. Болгодог гэж хэлээгүй юм сая. Тэгвэл бас буруу чинь наа чи дараа нь асуудаг шүү дээ те. Тэг наа чи. Тэгэхээр зүгээр мэдхгүй би нэгт тийм амар маяр шүү дээ. За гоё тийм ээ. Чамаг угаасаа чамтай яриаггүй. Чи чин бол чи чи шал бол нөгөө нөгөө юугаар уу зогсож яхад ирдэ. Чамаа тий зогсож яхад чамаа нөгөө бурхад ирсэн татаад наадах юм бол доороосн загсан хоп гэдэг тэгээд тийм юм баггүй. Тэгэхээр тий чи хэлцүү. Тэгэхээр яг одоо ер нь залуучууд өөртөө яаж итгэлтэй байх вэ? Ойлж байна уу? Яарч өөртөө итгэлтэй байх юм. Одоо ялт шиг залуучууд яаж өөртөө итгэлтэй байх юм те? Яаж ядаж бангууч болох юм те? Тэрийг ядаж би ангууч болох жилээгүй шүү дээ. Юу хэрэгтэй? Өөртөө итгэлтэй харизмагаа яаж гаргах юм? Тэр нөгөө яг Титаник сүүлд үзсэн чи эмхтэн үний зүрх бол яг л тэр далайн гүнд нуугдсан совд шиг л гэдэг ч аах хэрэгтэй тий. За. Тэр зүгээр эмхтэн шүүд илүү ингээд нөгөө дотоод сэтгэлээ илүү ингээд жоохон дотроо байлгах гэдэг тий. Тэр нь гаргаж ирэх юм уу? Тэр яг тэр зүйлтэй нь илүү гоо чин сэтгэлийн байх үедээ байгаа л. Тэгээ нөгөө нэг жоохон юм лайфстайл донд ингээд нэг юм сонь сонь юм болдог шүүд тий. Тэрийг нэг нуухгүй Ийм гэдэг нь ойлцох уу? Тий. Одоо би жишээлбэл зүгээр ингээд хүнд ингээд шууд хамгийн сайхнаа ингээд харуулж чаддаг хөө гэх юм аа. Аа.
ингээд 3 сар бол би тоорд бол яг төгсөн шиг байж чадаа шүү дээ. Бас наа манад үчтэй ингээд тэгээ 3 сарын дараа гэрт мэрт ирсэн чинь ингээд залхам болохгүй ч юм уу те. Гэр мэрийн ховц мовц заваан ч юм уу ингээд миний бас ингээд муухай юмуд гараад ирж шүү дээ. Бандаж мандаж шаралдчих малцсан те. Ангуу шиг хэвчээ яг бодчихсон шиг цаад биш үл байлаа гэлээ шүү дээ. Тэгэл үерхчихсэн анх амар өөр байсан юм байсан. Тэ. Чи анх угаасаа л бүх сайхнаа хийгээ дууссан юм шиг. Рекламд дууссан. Одоо өөр байна шүү дээ. Тэгэхээр зөв миний хувьд бол наач яа муугай байх тээ. Хүн яг сайна муутайгаа яг ингээд адилхан хэмжээнд л ингээд гоё рил байх нь л гоё гэж бодож байна. Зүг зүг. Ийм залхуу бол одоо ийм үлэн болов үлэн гэж. Тэгээ нэг цай маа найх гэдэг үлээ 2 2 дүрх юм өдөр угаасаа багтаа ингээд өссөн юм аа чи одоо аавас олж байгаа юм уу гэх ингээд тийм мэдхгүй шүү дээ. Тэгэл тэрхүү нөгөө юмаа нуух гээд ахаар л энэ огтуд чинь тийм нуудаг юмас ингээд муха. Тэр мэд шиг нуух гэдэг юм. Дараа мэдчихвэл тээ. Шоо мэддэж шүү дээ. Баригдсан шүү дээ. Тэгснээр ингээд бандч мантаа нэг юм авкард болж малаад тэ. Тэнгүүд тээ шууд амар тэр охины хамгийн юг байх болгочих гэх тэ. Тэр ингээд а энэ их тэгхгээд байна уу гэсэн чи. Оо би тэгцээ энэ юм штэ чи юу гэж шууд гой нээлттэй тэ. Гэтэ тэр юу л да нөгөө тэр чи ингээд юу байхгүй одоо нөгөө царайлаг хүн бол тэ. Ууса ингээд сайн муугаа ингээд зэрэг харуулчихад алилын таалагдаа явахгүй бахал та. Цаа гац муухам гарах царай гэж хараа за яах вэ гэж бодно. Одоо ялд мад чи царайтай үнийг бол одоо муухай харуулчих юм бол угаасаа муухай юм байсан гэдэг яриач. Гэтэ миний найз бол бас царай л шүү. Би хаачаа. Манай ялт бол нэр манай ялт бол яг үнэхээр нэр хөөрхөн панда гэж бид очилдсан шүү дээ. Хүн хизээч би царай муутайсан панда гэхгүй шүү дээ. Өхөөрлөө хөөрхөн бол панда гэдэг. Панда ч гоё юм юм шүү дээ. Царайлаг гоё. Хөөрхөн. Хөөрхөн юм юм шүү дээ. Юу гэж хэвч 130 танд гэж айлгах тах байхгүй. Ой, мэдрэл муутай хөөс юм байна даа. Хин гэхдээ ийм амьдрал ус юм сонирм уу юм заримдаа мэдрэл муутай хүмүүстэй хамт үжиж өөрийнхөө эрүүл гэдэг юм мэдэрдэг. Тэгээд урдгийн хүн ч ухаантай хүн байж, ухаантай хүний дэргэд байж өөрийгөө жоохон ухаант туу гэдгээ мэдэрдэг. Ухаантай байх хамаагүй ер нь урдгийн хүн бол жоохон галзуу байх хэрэгтэй. Тэр чинь цаанаас уусаа галзуу байх. Галзуу байх хэрэгтэй. Тийм мэдрэл байж болохгүй. Үгүй байдаг байхгүй. Тэр яадаг гэж тэр галзуугаасаа болж юм хийж байгаа байхгүй. Галзуу байх мэдрэл хоёр уу шал өөр ойлголт шүү дээ. Тийм үү. Чи чинь бол мэдрэл нь шүү дээ. Галзуу байх гэсэн бол жоохон өөр шүү дээ. Би ч өөрийгөө галзуу гэж боддог шүү дээ. Үгүй мэдрэл юм уу? Мэдрэл нь байхгүй. Яа цаашаа арай. Юу нөл ихтэй чи чинь юу нэг жоохон мэдрэл талтай болно шүү дээ. Хүн чамаас одоо үдчихэж байгаа нүдчих хүмүүс бол энэ мэдрэл зөндөө байгаа даа. Ангууч бол галзуу байхгүй. Чи бол мэдрэл. Миний өвчин өвчин мэдрэлт муутай хүний өвчин чинь хавар амар хөдлөхгүй. Миний хавар амар хөдлөхгүй. Миний хүн шүү дээ. Тэгээ би үргэлж мэдэрч шүү дээ. Нас туршийн мэдрэл гэсэн үг. Угаасаа баг ухтаа шатнаас онцон тэгээд. Тэг бангууч гэж үгч байхгүй заа ёо. Тэрнээсээ шарын хөөрөөд бүр сонсоодсэн чинь. Бангууч гэж үгс үг. Ангууч гэж үг байна. Янгууч гэж үг байна. Яг үндэ янгууч би амар янгууч. Бангууч гэж яг ямар үг байх вэ? Баажи хуйга хоёр оо баажи ялтын ба оо ялт хуйга хоёрт бол та хоёрт бол ангуучтай гэдэг үү? Хилчи за зүгээр за. Яасан ч та хоёрт байгаа зүгээр за ёо. Тий. Нөгөөх нь бүр яг чи сайн юу яач юм? Планаасаа ер нь ингээд нэг жоохон пауз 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 авчих юм шүү дээ. Би бэлтгэл хийж байгаа зү. Гайгу. Одоо хэлж чинь. Одоо тулаанд дээр хийх юм. Ер нь бол бэлтгэлдээ хандсан. Ингээд одоо энэ нэг бэлтгэлийг хараа хаана гаргая та. Хаана гаргах. Одоо ингээд бэлтгэлтээр ингээд ороод ирэнгүүт тэгээд байгаа байхгүй. А халалтай ангууч шиг. Угийн энэ хат хүмүүс чи угийн халуун байга. Би халаацаа. Мууса халуун явж идэв. Халуун явж идэв гэдэг. Харин тийм ээ. Одоо нэг жоохон инспирэшн л хэрэгтэй байна те. Нэг юм зоригтой нэг юмыг очиж дайлаар мордч очиж нэг ингэх нэг юм байлдан дагуулах нэг дайнд л мордмоор байна. Дайнд мордмоор байна. Сүүлийн манай энэ холимог талааных чинь ер нь ингээл зоо холимогч төр боксийн төрөөс том том мөнгө нөө яриад байдаг учраас тийм. Тэд 100 сая төгрөг үзье, 200 сая төгрөг үзье. Чи нэг 300 сая төгрөг бэлдчихэд над руу ярьж гэж яах шиг тийм. Тийм. Тэгээ манайхан бол амар хөгчөд мундаг байгаа. Тэгэл бүх газар одоо UFC-д ч тоололцож байна тийм.
Зүр миний явах гэдэг арга зам болж яг ингээд тий. Эндэр таймлиг гаргасан. Ингээд явах гэдэг шээ. Арай илүү эндэр таймлиг. Очлох гээд байгаа хгүй тий. Товчлоод ингээд яг үнэхээр энэ энэ зүйлээр яг оо миллионер ч юм уу болох их таа тий. Мөнгөө олоод тэгээд тэрийг бас бэлтийа тий. Тэр үед жахан данс явуулна. Тий. Миний дээр нөгөө бааж ялд орж ирсэн юмс дахны данс явуулчих. Нөгөө маркет тий. Зах зээл нь тэнд ингээд мөнгө дүүрэн хүмүүс тэрүүгээр нэг байна шүү дээ. Тэгээ нэг гадаадуд ингээд нэг амар гэж бодоод та яг үүндээ бас адилхан хүмүүстэй. Тийм. Тэг манай улс бас агүй гоё ингээд хөгжчихэд байгаа байхгүй юу? Хүмүүс ингээд энэ дотроч тий. Тэгэхгүй одоо яг Америкт ингээд нөгөө жалаг давныхаа үзлээ салаагүй л амьдарч байгаа шүү дээ. Пүүз мүүз яриа л нөгөө гангстерууд ийст байст гэхэл тий. Бас жоохон 10% бүдүүлэг ингээд мас хийгэр дүүрэн л ба шүү. Заага ба дүүрэн л. Манайхан чи харин ингээд хурдан хөгчөөд түр арай л хурдцтай хөгчөөд байгаа ч. Тэр чинь бүгд бүх орнол байдаг л та. Манад аягүйх байдаг л та бас тий. Тэр одоо зүгээр манад тэр нөгөө ингэж хөгчхөөсөө гадна нэг энэ дотгошоогоо жоохон хөгчмөр бай тий. Жоохон нэгэндээ хайртай. Жоохон ингээд юмнд тий. Би бол эндэ жоохон хөгчлөхтэй гэж бодож байна. Тий. Баажи хөгчл яриад ахаар одоо би бүр гурван зөхөл ярмаар санагдаад байна. Крафт коло Японы Асахигийн бүтээгдэхүүн баажи хөгжил яриад ахаар сайн чамд бол хөгжил байна. Сайн соёлын амныхан гадны баахан инфлюенсерүүдийг авчираад бас л болж байгаа шүү дээ тэ. Тэр бол байгаан онсон бах гэж байна. Байгаан онно шүү дээ. Тэнд чи очоод зөндөө тэр контентүүдийг гадныхаа үзэж байгаа. Дараа жил гэхэд энэ жуулчдын тоо тэд байсан бол шууд 100 200 мянгаар нэмэгч юм ба тэ. Ингээл эхэлж байгаа юм чинь одоо гадныхныг авчирч гадныхан та биш тэ. Бид нар өөрсдөө тийм хэмжээнд аваачих залуучуудыгаа дэмжих тийм л юм л юм яриа. Тэгээд залуу гэдэг чиний юм залуу гэдэг нь хитэс хитэн насгийн юм залуу гэж боддог гэж. Би өдөр мэдүүл залуу байхаа билчих үү? Гайгүй шүү дээ тэгэл. Чи одоо би чи ер нь бас 50% нь спиричлээ ер нь бас айгүй. Тэгээд энэ дотор залуу байхад болчихно үү тэгээд. Тийм хөсмслэг юм шүү дээ. Тэгээд 50% нь гоо ингээд реалистик гоо физикл ингээд тэ. Тэгэхээр гайгүй 40 хамгийн гол нас гэдэг үстэй. Гайгүй. Тэ хамгийн гол 40 гараад дөнгөж эхэлж ийн л гэдэг юм биш үү? Дөнгөж эхэлж ийн амьд эхэлж ийн гэдэг шүү дээ. Зүгээр яг манай зэрэг 40 гараад авиг зүгээр явчих гээд идэл тохсой гэсэн. Амьдралын хоёр дахь хэсэг эхэлж ийн гэдэг шүү дээ. Нэр гэсэн за миний найз ч одоо хоёр дахь хэсэг нэг ихтэй явж байгаа юм дээ. Би тий гуцаагаач. Тий. Тэсвэл 20 минут гой гой фан асуулт төр базаад бацаадгүй. Тэгээд тэгээд дуусгая. Одоо тэр фан асуулт чинь манай бааж ихш ухаан дэрнээс итрэхгүй юм чам. Өөрөө минь яаттай наалцсан шийдлээ. Намаа тагж олж байгаа юм тийм шүү дээ наачин. Од олны танил шүү. Од гэдэг үг чи айгуу тол хол суудаг шүү дээ. За хол брэнд манайхаа тэгээд нөгөө таахан мэдж байгаа FS номин E-mart тэгээд нөгөө матууда гахаа нааш цааш гэдэг манайхаа энэ нөгөө 15 20 минут халаагаад та бүхэн энийг яг ерөөсөй гэртээ хэд тоглож гэж байгаа шүү гэдэг нь таахан дэлмээр энэ энерги гэсэн гоё амттай шүү. За тэгээд хандгаа тайлгч уух юм нь уусны дараа өглөө нуух юм бол та нөгөө нэг айх төр зүйлээс өөрөө сэргийлж болно гэдэг манай үзэгч бичнэ сайн мэдэх үстэй. Ваа. Япон кола. Япон кола. Дайчдын юм. Юу нэг хүмүүс нэг би ч аюу энэ хамгийн энгийн асуулт шүү. Энэ тоо өгдөн шүү дээ хүмүүс нэг. Тоолоо яваад байхгүй ихтэй хүмүүс заримдаа. Чиний тоо хэд өрсөн бэ? Наад тоо хоёр асуулт байна шүү дээ. Тоолоо яваад. Гэхдээ би бол одоо чи юу нэг барамцаа би янгуучин тоог мэднэ. Бангуучигаа тоог мэднэ шүү дээ. Ангуучин тоог мэдэхгүй. Яг энийг зүдөрөө дээ. Энд чи харцсангуу тоо байна. Энд чи харж чи дээ амар харцсангуу. Харцсангуу олмолчор энэс гарсангуу. Биш үү? Томооч гээд миний нэг тоглолцсон. Мэдэн мэдэн мэдэн. Томооч гээд мэдэн. Миний эхлэлдээр яагав те. Аа? Нэг тоо хэлдэг шүү дээ. Юу гэж хэлдэг вэ? Би зүгээр нэрийг хэлэхгүй. Гэхдээ зүгээр би бас нэг олон жил бас энэ бас нэг хүмүүсийг бас сонсож ирсэн л доо. Тэгээ нэг 2000 3000 гэдэг тоог бол би сонсож ирсэн шүү. За болж үзье. Нэр нэр би сонсож ирсэн. Би хутлаахгүй. Тэр нь их юм уу баг? 2000 3000 хөөе хөөе 2000 гэдэг тоо шүү дээ тий ялалт бол яг одоо 10 үеэр амьдэрсэн шүү дээ
Тэгэд бод. За яг ялтын бол энэ чинь хүм болгоны үед өөрөө бохгүй. Ялтахтай ярихаар нэг юм болчих гэдэг нөгөө. Энэ шинэ нэг яадаг юм чи юу лээ нөгөө. Юу уугаад нэг амар хийч мэсэн гэдэг итгэлээ юу лээ. Виагра юу? Аа тий. Нөгөө энэ виагра чи ингээ ялта талаас тэгэд байгаа байхгүй. Виагра чи миний айгүй сайн юм байна. Ингээд 2-3 тахвал тийм яа. Тэг би ингэж хараад 2000 тавьшруулдаг юм юм аа. 2-3000 гэдэг чинь. Ер нь бол ч гэдэг нэг тоо. А тийм тавьчих. Ер нь бол ч гэдэг зөв нэг юм. 1000-аас дээш доошо. Чи сайн үнэтэж байгаа шүү. Тэгвэл бас их тоо байх шүү. Маш ямар их тоо байх. Гэхдээ зөвхөн ингээ баримжаа байна л та. Би үнэхээр чам удаахад 29 шүү дээ. 16 алгаас эхэлсэн баг те. Тэгээ дэрс чам шиг юм царь чи ангуучхгүй чам шиг царайтай юм хүмүүнд бол. Энд чи одоо араа. Бүүр одоо юу гэдэг чи баг бах та чим үү ингээд нэг унтчих сохон баг шүү дээ. Том болоод өөр хэн болцсон байгаа шүү дээ. А юу ачаа тэгээ. А тэгэхээр тэр тэр хоёроор тооцоо. Тэр хоёроор тооцох болно. Болоо болно болно. Түл 1000 давна гэж. Дараа нь тэгээд муухай нэг охинтой 3 гээд 300 болгох гэж байгаа юм дий чи тэтгэлийн заавар юм. Ер нь бол амар авах хоо. Эднийх чинь нөгөө тэр чи ихтэй тоолно гэж байхгүй зү тэр дий. Хит үрдэн тоолоод хүм болдгийм бол. Мэдхгүй. А? Чама 200 хүрэл тоолох байдаг бол гэдэг. Чамаас дахиад нэг гоё асуудал. Чама яг үхээс өмнө эсвэл секс эсвэл хоол гэдэг бол аль нь их вэ? Секс л нь шүү дээ. Хоол яа дий тий. Үхчих шүү дээ. Секс игээл. Яалт бол хоол байдаг шүү дээ. Тэгээ баг гоё ингэ тавьчих гэж яах. Аа. Тэр үедээ үхсэн дэр шүү дээ. Намаа яг ингэ салган жаг цаазалч яана гэдэг. Гэхдээ гэхдээ тийм ээ зүгээр түрүү хэлсэн нөгөө биш тэр яг тэрч тавихтаа тийш ян зүрээр дуурдаг хүмүүс ер нь байдаг болоо. Байх шүү түр л. Чи байдаг бол гэж үгүй жаа. Чи танаа нэр. За чи мөнх чи яа гэж чи мэдчихлээ байл үүт. Маа мөнх чи ч бас их гоё дуурнаа. Гоё дуурна дээ. Чи нөгөө Японуудын нөгөө Утсно. Яг нэг аль орон хамгийн их дуурдсан бэ гэсэн чинь Японочд тэгсэн гэнэ яг өрөөлөө орж ирсэн нөгөө залуу гарсна. Тэр харснаа яг тэгэж цацсан гэнэ. Тэр ч одоо эхлүүл одоо тэгэж дуус өстэй. Дуус. Юу Японд зүнд очижсэн мэт те. За ээж байж байна. Тэр тань тэгэж үзэг өрнөж байхгүй л те. Япон эмэгтэй ч яг жинхэнэ тэгэж дуурад идэм байно. Ер нь л Ай юу. Энэ хитүү үтсэн байх. Сайн үтсэн. Юу нь бол мал дээр төвшөө шүү. Биш чи Япон соёлыг гоё монголчуудтай гоё хэлж юу. Тэр Япон үнэхээр хамгийн гоё соёлтой хамгийн Ази хамгийн гоё мөн үү? Мөн. Мөн биз дээ. Супер. Айлхад үтсгэд Япон шиг гоё орн Азад байхгүй. Хүн гэдэг хамгийн гоё мэдэрдэг газар. Тэр газар. Дээрэс нь хүндэт гэдгийг хаана мэдээ. Дээрэс нь порноны их орн гэж биш үү хэлдэг байхгүй юм шүү дээ. Аад пор ясрагсаг Японы гүц байж л да тэгээ яаж ингэв нэ яа дуурж ингэв нэ гэдэг гэсэн чи авсан ч оцсон ч яаж ота болич тээ чи хөө ота энэ хүү үзэж арич тээ би өдөг нүг мүв чи ингэ юу мууга цуцалсан байж байгаа тээ би нэг гэдэг л мэдэн л тээ сонсчихсон нөгөө сонсчихсон ч гэж тээ гэхдээ ер нь бол гадагшаа ингээл явна шүү дээ тээ гадны зүгээр яг тийж оцтой ингээ Монголд бол мэдхгүй те мэдхгүй чи би бол гадаадд очив гадны хамгийн гоё охтоодтай ер нь л юм гоё найзлцдаг яга чи ингээ нэг юм тэгин л те найзлцдаг шүү дээ гоё л шүү тэргээр юу хэлэх гэдэг вэ бас Монгол иргэдтэй гоё инспирэшн өгөх гэдэг байна шүү дээ найзлаа гэдэг үү яг нэг юм бас Аз залуучууд малуучууд гэсэн тэгээд жоохон лүүсэр те тийм биш шүү дээ тийм биш шүү дээ энэ чинь монголчууд ч бас өөр шүү дээ ахан махнаа адилхан гадаад ахан ална хоёул тэрүр адилхан баха ахан бол зүгээр мөчөөхөө өгөхгүй зүгээр алцгаал явчихын зүгээр тэгтээ яг тэр бигтэй нэг үнцээс яг тэр хоолоо яг сонсоход ямар вэ амьдэр сонсоод ямар хөө гэж яахгүй гоё кэнэн дээрээс кэнэн дээрээс амьдэр сонсох ч өөр шүү дээ чинь тэ нэг ингэж ойлгоо бол гэж хэлсэн дээр эсвэл ойлоод ээ гэж хэлэх болов гэж яахгүй сайн үтж байгаа. Гүү, энэ чи бас нэрээ гэсэн Япон очиж хүмүүс чи бас нэр их гой зүйл байд юм уу? Тэрийг очиж үзье гэдэг бас юм зүйл болно шүү дээ.
бүгд аниг амжилттай бүгд юм үзэлтэй. Яа. Өөдөөс нь баг ойрлчмаар биш. Ичиж ингээ балмагдсна ингээ. За хамт шаар гэж. Тэгс ч өөдөөс ингээ. Йой. Мэс гитэш. Чиг нэ мэж мэжүүлж гисэн нь нурууга. Амар мэж тогтвол үүдэгс бүр гэд. Бүр мэжүүлж гисэн нь. Мэжүүлсэн мэж. Энд сериус хэрэг кайфо яг чам чиний хувьд майдсан дээрөө батсан дээрөө майжиг байсан дээрөө. Тэгэл хамаагүй шүү дээ. Тухайн үеийнхаа тэр нөгөө югаараа л юм. Импресацараа. Тэ импресацараа яаж гал нас чинь. Тэ чиний одоо нөгөө тинаа чихнө үе яа. Алгатнаа зодно тэ. Тэ. Очоо. Тэ. Зүгээр шараад байна. Өөдөс нэг л юм ас чи би бас болох юм. Окей, намайг бол яач болох вэ? Хоройд нь шүү. Чи жоо мэрэгч тавьчи хоройд нь. Би болох юм уу? Би болох уу? Яг л зүгээр нэг 18 наад ч гоё юм байна. Би болох уу гэдэг. Би болох гоё юм. 18 нас нөгөө оноос өмнө бол нөгөө нуур муур бол дураараа майжулж болно л тоо. Би гэхдээ яг нэг амар ингээд сургагдсан юм. Бас ямар сургалт явж байгаа. Би ч яг нөгөө нэг ирсэн ингээд Тэлэн дээр хүн суулгаж дахиж үзээгүй эмнэг азаргал байлаа шүү дээ яг чинь. Тэгсэн чинь нөгөө тойр нөгөө азраг эмнэг сургана гэдэг байрлал мэдхүү. Эмнэг сургана. Тий. Эрэгтэй дэр юм уу эмэгтэй дэр юм уу? Гэхдээ энэ тэр нь тийм байрлал мэдхүү. Мэдхүү. Эмнэг сургана. Тэгсэн чинь тийм байрлал над дээр тохоогоод. За. Тэгээ сургагдаад. Чи сургагдаж байгаа юм уу? Тий. Тэгээ ер нь агай бас ингээд томоот. Гэхдээ тэр тийч надаа хизээсэн биш. Чинка 16 7 хүн биш юм. Хин сургуу гэдэг. Имхтэй. Тийм л дээ. Чамаас нэг их чвэсэн үү? Аа, за их чвэсэн бөхөө 5 6. Их чвэ хийж л чамаас сорох. Хийж л одоо сорох байл гэх юм. Тэгсэн үе юмтай ямар юм аа сорох гэдэг тийм эс. Тэгсэн чи ингэдэнг нэ нөгөө заавал one night байх хэрэгтэй гинэ. За. One night stand байх хэрэгтэй. Тэгээд дээрэс нь нөгөө энэ condom байхгүй байх хэрэгтэй байна. За. Тэгээд одоо мэдээж ингэ халанцуу малнцуу ингэ байгаа шүү дээ. Тэгэл яг одоо кондом байхгүй one night stand те. Аа. Тэгээд яг эвгүй те. Эмхтэн дээр нь гард юм байл та. Аа. Тэгээд дээр нь гараад ингээл ойжсна. Чихэн дээр нь одоо ингээл хийж байгаа шүү дээ. Тэнгүүтээ би тогтоо. Хэлтий мэн л та. Хуусан чи. Нөгөө ямар ч хэрэгтэй ингээл сандарсандаа ингээл суулж авахгүй ингээл ихний реакшнараа тэлдэй мэн л та. Тэгсэн чи ингээл суулгуулахгүй ингээл те. Ямар цаваа юм. Тэр мохай юм. Тэгэхээр чи чинь угаасаа эмийг сургах юм байх тий. Тэгээд сургагтаад нүлээ суулж авахгүй энэ чи юу вэ гэх тэгэл. За зүгээр юу юм бэ тий. Тэр их байрал гэдэг байгаа юм тий. Наа чи нэгтэй камасуутрын нөгөө нэг байрал цүүрд орсон баха тий. Тэр их ер нь монголчууд л зөвхөн. Ер нь Монголд л хамаатай юм шиг байна. Морь малтай их ойрхон өссөн. Ямар амир юм бэ tie. Эмнэг сургах юм. За тоглосон юм аа. Битүү тэгээд нөгөө эмгтээчүүд нь ингээ газ тоо одог. Аа нэрээ гээд хамаг амтны сургах чиг. Маацраа л ингэж ярьж. Өгтөө гоё юм tie өнөөдөр. Дастос эхлээд би рүүгөө их. Тэгээд тарихдаг. Тэгтээ тоглож энэ бүх зүгээр л хөгжилтөх зорилготой гэдгийг санаарай. One click, one frag, one expert. Жин амттай юм дуртай шүү дээ. Тарттай гэж. Тарттай тий. За. Улаан ба тарттай гоё дайлдаг байгаа. За. Идэт гоё. Тарттай. Аа. Чамд явах чинь наа чинь зүгээр нөгөө идэх нь болохгүй. Идэх тий, идэж аа. Энэ зүгээр идээр гоё заяа. Чи идэх юм уу ялтай? Зүгээр. Нас дүрм бид ч гэдэг ихтэй байнг идэж байгаа. Эний бол гэхдээ өнөхөр хотын хамаагүй. Сайн юун дээр бас зөндөө идэх тест. Ер нь ингээд нэвтрүүлэг дээр идэхгүй ч гэсэн нөгөө айгүй хэрэгтэй. Идэж байгаа жаад идэх байхгүй. Идэх гэдэг юм аа. Чи ер нь бол хойно өнөөдөр ч гоё юм. Гоё дугаар бол. Тийм. Тэгэхэд нөгөө одоо чиний цаашдын зорилго тамирчны хувьд бол нөгөө юугаар явах гэсэн шүү дээ. Одоо тамирчин биш нөгөө ангууч юу? Тамирчин биш ангууч юу дээр зорилго байна. Батүрийн хувьд багш. За. Хувийнхаа хад шаргалыг бол тэгэл гоё. Хувтаа тэгэл идэлэл. Аа. Хормууч болгоноос гоё.
мэдрэмж авах гал явчаа. Гэхдээ яг чи одоо ийм их зүйлийг даван туулсан тий. Одоо юу гэдэг чинь ингээл ээж аваар салал автагаа байж бол аав яг өсөр насн дээр 16 тахад өнгөрсөн тий. Тэгэл тэр үед бол ингээл амиа орлох бодол модлол хүчнөөл орж ирчихсэн гэсэн үг сайн тий. Тэгээ нөгөө төч угас яа. Амьдрах боломжгүй болчихсон юм чи айгу хэцүү гэдэг хин нэгэн байдаг тий. Өөрөө ингэж байгаад ирэх чиг амар хэцүү тэгэл. Тэгэл яг тухайн үедээ өөртөө амар олон том зорилгыг гаргаж ирж тавиад би эндээ заавал хүрнэ. Би нэг даван туулна тий. Би бол энэ хүний хүүхд учраас би нэг заавал цааш хавж явна гэд даван туулснаар би өнөөдөр өөргөө бүтээсэн шүү дээ. Тэгэхээр надад өнөөдөр юу бодох чинь гэхээр яг над шиг мэдэрч байгаа л миний үндэстэн адилхан айлын манай Монгол улсын хүүхдүүд байгаад байгаа хөөхгүй те юу толж байгааг мэдхгүй. Гэхдээ энийг туулснаар бид нэр яаж өөрсдийгөө бүтээх тэр цаашаа гэнэ олж харж чадахгүй те. Тэр чи амар ховорхон л ганц нэг нь л өөрсдөө л ингэж байгаа шүү дээ. Тэгэхэр л зүгээр би байх хэстэн болов л гэж боддог. Тэгэл өнөөдөр ингэж явж яхад нэг 10 өсөр үеийн бэнт амиа оролцсон гэхээр би ингээд 7 хоног амар хэцүү явдаг. Угаасаа тэр ай юу мухал та. Ингээд орчдөг те. Би ингээд нөлөөлөх хэвээр байсан юм шиг те. Даваад гэснэ үлгэрлэх хэвээр байсан. Хэвээр байсан. Гуравлаар яг энэ нэг түлхээр би наадах чинь нөгөө асуугаад байна уу ихгүй. Чи энийг ингээд даван туулаад гараа. Тэгээд өөрийгөө ингээд бүр илүү хурцлаа даа чи юм чаленжер болгоцсон байгаа даа. Энэ зан айгүй олон хүн хэрэгтэй байхгүй. Заримдаа бид нэг их бууж өгдөг те. Ирч шантардаг. Тэгэхээр хүн болгон айдлахын байх албагүй ч гэсэн зарим тохиолдолд энэ талаас чинь үлгэр лаваасаа гэж би энэ чинь ухаадсан шүү. Гэхдээ дэрэс нөгөө түүх чинь жоохон гэхдээ дэрэс дэрэс нь гурван бас нөгөө баажи ялтыг үзэж байгаа хүмүүст бас хэлэхэд нөгөө бас залууч хөтлөө Монголд нөгөө амиа оролт амар их хэсэж байгаа. Энэ үнэн байхгүй. Тэгэхээр тэр тусмаа яг өмдөж байгаа өсвөр насны одоо та нар би залуучуудаа сахиад зүүлж ирэхтэй юм гэхдээс энэ тэнэг бодлыг тэг яг бүгдээр хайлтханаас авч хаяарай. Тэр тусмаа амьдрал бүр амар урт шүү. Тэр тусмаа тэнэгтэж хайр дурлал муурлал мэт инээдтэй зүйлээс олж тийм зүйл хийдэг тохиол их байдаг шүү. Амьдрал гоё. Амьдрал дэндүү гоё. Чамд өчнөө гоё залуу болтон чамд өчнөө гоё хүүхэн болтон ирээдүүд те хэрвэл дөнгөж амьдрал чи эхлэл маш жижиг юм дээр бити одоо тавхан бууж өгч тийм тэнэг зүйл хийлэр. Ягаад бол энэ хорвоо дээр ганц толж хүн болж төрнө гэдэг чинь те хичнээн ховор тийм зүйл үлээ. Тэгээд ийм гоё гоё зүйлээ маш гоё амьдж өнгөрөх хэрэгтэй. Тэрийг даваад гарчхаар бүх юм амар гоё болчих. Бүх юм амар гоё болчихдээ. Одоо ингээл хүнд хэцүү цаг үе ирнэ те. Сэтгэлээр унах ч юм уу асуудал гарна. Гарна шүү дээ. Амар ингээл чаленж ингээл яг ингээл тулах үе ирнэ те. Тэгэхээр тэр үе боддог байхгүй. Өө би чинь тэр нэг төмөр зам ардгаар орох хэвцээ те. Бүр гачин гараа болж болох л юм шүү дээ. Эсвэл бууж өгөөл те. Ингээл аль үшил энэ зүйлийг мэдрэхгүй энэ хүн болохгүй байх. Энээс дор байж болох байсан шүү дээ гэж бодонгууд би аль үшээ айгүй гоё ингээд зүйлийг бүтээсэн учраас одоо байгаад амар гоё талархдаг шүү. Тэгэл талархаал гоё. За за. Юу л болов юу л болоо. Өө тийм шүү дээ. Хүний амьдрал хэцүү шүү дээ. Юу л болов юу л болоо. Зүгээр л гоё урагшаагаа алах юм. Харин энэ дүүнэрийг бол би ингээл дандаа л гоё юм хамаатны дүүнэр шиг л хардаг тий. Шууд гоё нөлөөлөөд одоо дээрэс нь ингээл аа одоо юу гэдэг чинь ингээл энэ ах зүгээр ингээл худалдагдаал ингээл үлдчихэж байгаа юм болов молоо гэж эргэлзэж байгаа дүнэр байгалах. Гэхдээ хөгжөөд бодоод хараад явах юм бол те би ч гэсэн одоо өөрийгөө энэ сонгосон зүйлийг ямар нэгэн юм болгомоор л одоо нэг 2-3 жил 4 жил те энийг ашиглаад би тэр тавцан дээр тэр зүйлд хүрмээр байна. Бууж өгөхгүй. Бууж өгвөл намаг гэж одоо энэ ширээсээ хийлгээд намаг ингээд харж байгаа те магадгүй амиа орлохо болоод амьдрж байгаа хүмүүс байх шүү дээ залуучууд те нам дээр явж байгаа. Тэгэхээр тэр залуучдын өмнө би бууж өгөх хэрэггүй л болчихж байгаа юм л та. Тэгэхээр би тэгж арчаагүй харагдмааргүй. Тэгээд дээрэс нь чи бууж өгөөгөр өнөөдөр ангуучиг бүтээсэн юм дараа дараагийн ангуучиг бүтээх боломж өөр нэг юм байна. Тэгэхээр амьдрал амттай шүү. Би дээрэс нөгөө юунд бажи алттынхаа юунд амар дуртай гэж хайртай байх хэрэг. Манай энэ нэвтрүүлэгт одоо ингээд 100 70 гаруй 180 ч орчих юм л да. Тэгээд төрөл бүрийн амьдрал туулж үлдсэн.
бүх төрлийн түүхтэй, бүх төрлийн давхаргаас гарч ирсэн те. Бүх төрлийн юм үтсэн хүмүүс. Тэгээд ямар амжилттай төрөөд яваасан байна гэдэг нь айгуу тэр түүхийг сонсох айгуу дуртай байхгүй. Чиний түүх чинь айгуугой түүхт байна. Бид нэг өөрсдөө харахад хэсэг айлхын төрний залуучууд тэгээд ялтван ус те. Юу туулж өнөөдөр энд ирсэн. Би чинь одоо тэг би чинь бүхэнд та баярлагдав. Намаа дахиад 6 цаг болсон байвал би бүх хүмүүс өгөхөөсөн. 2 жил зөвхөн эмнэлгийн орон дээр хэвтэж байгаа би хүн болсон. Өсвөр насны дэр нь шүү дээ. 13 4 насны юм яриад байгаа шүү дээ. Тэгж яад 16 14 5 наснаас эхэлж яг 2 жил бүтэ хичээлдээ явахгүй эмнэлэгт хэвтэж байгаад хүн болоод өнөөдөр би энд болцсон суудсан дээ. Ингээд мэдрэлтэй цуудсан. Мэдрэлтэй Lumino баажи яалаад NB Talks юм. Хүмүүс залуучуудаас зөндөө гоё ингээд зүйлийг бас тээ үзүүлж явж байгаа. Тэгэхээр хүн үхэх хөхтийн боломж ерөөсөө ингээд ерөөсөө ингээд хутганы ирэн дээр байсан л үг байхгүй. Тэгэхээр тийм зүйлүүдийг туулаад өвдөөд үтцсэн, зовоод үтцсэн, шантаад үтцсэн хүмүүсүүд тээ амьдрал ямар өдөг гин тээ гоё өдөг гэдгийг илүү магадгүй илүү амттай мэдэрдэг байх гэж би боддог юм юм. Тэр хана сая амгачаа чиний наад нөгөө нэг энэ юу шүү дээ. Бууж өгөөгүй тэмцээд бодтоор ингээд чадсан хүмүүсэд хот шинж шүү дээ. Хамгийн хорлох тухай бол над бол орж иж байгаагүй шүү дээ. Гэхдээ чамд бол орж исэн байна. Амьдрал тийм дээр авицсан байна. Гэхдээ ч өнөөдөр ингээд олон залуучдын тээ ингээд инфлюенсер олон хүүхнүүдийн боолч гэмсэн гэсэн залуу болсон сууж байгаа байхгүй. Тэгэхээр чи хэрвээ чи тэр үед тэний шийдвэр гаргасан бол тэгээд тийм биз дээ. Тэр мундаг аахгүй. Мундаг. Гэхдээ нөгөө эмнэ сургал гэдэг энэ хараа тэр хүүхний утс байгаа юм уу? Тамирчин хүн жин амирч явахгүй л дээ. Тэгээд жам дугуун ухаалаг жин PC модын зүгээс бэлгэлж байгаа шүү. Гар устгаа холбоод жингээ юу яаж үзэж байгаа. Тэр жоок шүү. Окей, бат нэг тэр хүмүүс. Чи наа яа мэдээ. Түнэс сонсон гэж ярихаарч байгаа амтхгүй болчихгүй. Өөр дөрөө ярьчвал илүү гоё юм байна. Аа, түр хин ярьсан тэр хүнээс авцгаа наа гэж. Йой. За, хоёр ахтаас баярлаа ингээд. Тэгээ бодог болгоо. Манайх дуусах уу шүү. Манайх бэлгэнүүд өгнө. Бэлгэнүүд өгнө манайх. Бид нар бэлгэнүүд өгч юм бачи. А, энэ биш энэ сай. Энэ шат өөр юм шүү. Энэ нөгөө сай. Энд нэг таацрын хайг дарсан юм баа шүү. За, энэ мэдээ чи нөгөө манай нөгөө хоолтын брендинг. Энэ нөгөө шууд шууд ингээд гэртээ шууд хятад хоол идэрэ. Энэ мантуутай хаа. Оо яах нь те. Нааш цаашаа гэдэг байгаа. Чи чи нөгөө нэг шалтгуун. Цаашаа шалтгуун. Чи чи нөгөө шалтгуун те. Тэгээ нөгөө иргэд амч нэг шалтгаан найз байгаа байхгүй шүү дээ. Тэр чи хаудахта тэр нь уух юм уусны дараа өглөө нуугараа гэдэг энийг уул. Тий, тий. Цаашаа. Цаашаа. Мэдээ чи та тахтын тоот мисээ юу болсон цочоогод ирэхээр доотлын сая нэг юу болгооч би нэг ус голгоч чинь юу болсон ус усаас гайсан уу энэ ус энэ ялтын ус инараа тийм баха sorry тарт энэ өгч байгаа шин энэ тавьчих тийм энэ устай байна тийм өгч байгаа шүү тийм за тийм мэдээж нэг алтан газар ресторан маань наач бас нэг өөр юм байх хэвээр манай 10 юм юм байна уу алтан байх байгаа а байхгүй тийм а юу энэ нэг манай нэг энэ ресторан тийм нэг алтан газар гэдэг энэ харсан бах тийм эдээ тэгээд юугаар алдтай юм бэ тийм нэг Монгол хэл орвол маш алдтай байхгүй. Тэгээд нэг хамгийн хүрлттэй болтой. Алтан газар ресторан шүний хоёр хүртэл нэг нэг чиг үзэний одоо хорхогч юм уу тэгээд яг тийм одоо наадмын хуушур одоо энэ нэг бүх хоолод гарч байгаа. Тэгээд нэг бас нэг дуртай ингээд өдрөө гой найз өгдөг гой хоол өгдөг гэсэн энэ зүгээр юу гэж байгаа шүү дээ. Энэ зүгээр чинь энэ зүгээр хоол ирэх ирэх байхгүй тийм айгүй том хоосон юм ирэхтэй байгаа. Тэгээд энэ ирэх бол ингээд биелдэж шүү за тийм энийг хийж байгаа шүү. Бод биелдэж. Бод биелдэх хөөс. Эдрээс нэгийг өгөх юм аа. Аа тийм. Аа энэ бол манай PC модын нөгөө энэ бол ингэж байгаа нөгөө юу хүмүүсд бол А энийг нөгөө авчих чадaltaа хүмүүстээ бид нар бол тий эсвэл нөгөө юу ерөөс нь гар уц муц нэг тийм онц биш болцсон амьдрал нөгөө хитэн дээр бүм төр хэрэгтэй хүмүүст бол биш юм. Тий энэ бол нөгөө арай өөр тий. Тий бид нар бол нөгөө энэ яг нөгөө писимол бол манай баж ялтай хамгийн анхны спонсор нэг байхгүй. Тэгээд нөгөө хамт байдаг бас хүмүүстээ баярлаад ирсэн писимолыг нөгөө тавхын тэр түрүүн хэлсэндээ Samsung тий S23 эсвэл ерөөс нь Huawei Apple бүх төрлийн гарсуудыг аль биесний газраас нь аваарай гэж үсчихэ. За доор нөгөө бидний нөгөө ажилтнууд гарч байгаа. Бажи Лимно, Скор, Ялт гэдэг байгаа тий. Тэгээд мэдээж тий Ялт Баатарх хөл гэж байна. Ялт Баатарх хүн илүү тий. Өөрчлөгдсөн гэж тий. Ялт Баатар. Тэгээд нөгөө ангуучийн нөгөө 400 500 мянган хүмүүс мэдээж үүснэ. Тэгэхээр яг бид нар зөвхөн яг ийм царай заяагагүй ч гэсэн дотор ангууч юу бидний загаарай гэж хэлж байгаа байхгүй юу? Тий. Тий. Дотор Бажи Лимно байна. Яг тийм байгаа. Яг гаднаас ингээд харахад л жоохон юм томлгоом байна. Дотор ангууч нар байхгүй бид чинь тийм. Тэгэхээр бидний дагаарэ.
Зүг үстэй тий. Яг гоо ингээ халаад яг юмаа яриад гэсэн чинь ингээ дуусчихлээ. А тийм үү? 2 цаг гэдэг нь. Ямар хурд. Танд ярихд 2 цаг хангалтгүй байна тий. За ингээ. Тэгвэл юу гоё. Тий, стогой дугаарлаа. Тэрүүдөө баярлалаа ингээ өөрийнхөө түүхийг тий стори ингээ харамгүй хуваалцсан тий. Маа нэвтрүүлгийн дүрм баж хэлсэн нь хүн хүн бол өөр өөрийн туулсан зүйлтэй тэр ингээ харамгүй хуваалцсан тий. Тийм учраас чиний энэ ярьсан зүйлээс би яг энэ чинь л хүлээгээд заахгүй. Чиний ярьсан зүйлээс олон хүн залуучууд үлгэр дөрөөл аваад тэр нэг тэнэг бүдрэх гэж байгаа зүйлээ даваад гардаг байгаас л гэж бодчих. Тэгэл тэр болчих жоо, тийм. Хүн болгон л хувиудаал юмаа туулдаг юм шиг тийм. Тэгэхээр тэр хүний юу ч туулж байгаа юм блэ гоё. Нинтэг гоё хайрлал, хамгаалал ч тийм. Цөөхүлээ, нэнийг үзээ ядч ингэж хөлөөмшөрөх байхад арай л цөөх юм да. Арай л цөөх. 100 сая байсан бол гоё алдах юм. Хүтээ таалцчих шүү. Би бол зүгээр Синхэн ангуучаа гаргаж ирч хүн бол таалцах гэсэн яг тийм 100 сая задахын задаа 100 сая даалт тийм хүнтэй хүн амын ийм хамтлагийн дуучин байсан бол ялт малтай найзлахч байсан ат чиг амьдрах гэсэн шүү дээ миний нэт миний нэт чи 100 сая хүн амын асар том хөдлөж очсон байгаа шүү дээ чи тэгэхээр би ч юм даа найзлах юм найзлах юм нэ Тэ хуу юу нэг жоох юм баярлаа шүү. Нэгнийг маш жоох юм баярлуулж яах хэрэгтэй те. Ангууч нарын дагагч нараа баярлуулаарай. Тэгээд хамт үзүүлэгчтэй баярлалаа. Маш яллын ивент идэлч. U.U.Point аппликейшнаас та дараагийн худалдаа авалтаа 50% хүртэлх урамшуулыг өөрийнхөө цуглуус оноогоор аваарай. Хамт үзсэнд баярлалаа. Ангуучтай баярлалаа. Дараа дараагийн тулаануудад нь зорилгоудад нь томоос томд амжилт хүсье гэж. Так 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 так